Ha, onu diyor koltuğa ha. Эрхэм хүндэт өгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Өмнөх студийн уран мэтэл хамт олон Монголын үндэсний хөрөнгө нөлөөстэй хамтран Монголын хөрөнгөний цөм хөшөлт нутаг болох Дэндэв тааж галсан мэн дуугаран алдартай Дорнуу аймгийн дэлгэрэн сумаас энэхүү нэвтрүүлгийн бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За өнөртний дүгтээ нүдэлчин Монгол дүмэн нартын бүрэлд тоосон 800-ийн гэлэгтэн хүн байгаль хоёрын хүн албатай гэрчилж уул хангагаан дахин тань хурмас тэнгэрийн аргадаг тэр сайхан нэндин уламжлалын дагуу бидний удирдлын тоолын 17-р жирны урвуулаг чимэг шорон гахай жилийн зуны дунд цагаан мөрөн сарын шиний 21-ний өлчийн өчрөлд үрдсэн бэлэг цаан өдөр буюу аргын тоолын 2019-р оны 6-р сарын 23-ний өдөр Дорнуу аймгийн дэлгэрэн сумын цагаан хадвагийн нутаг зохион байгуулагдсан чамдман хан уулын дахлаг ихвэр зангал наадам 18-р жилдэн амжилттай сайхан зохион байгуулагдсныг ийм хүүтэн олон үзэгчтэй хүндэн бэлтгэн үзүүлж байна. За тахлах ихвэр зангал наадам дүрэлсэн ирсэн нутгийн дүмэн сүсэгдэн олон ахмад настай сайхан буурлууд мэндийн хөөр өдрүүлэн байгаа дурхан мөчийг үзэгчтэй хүндэлтэн гарч байна. За энэ тахлах ихвэр зангал наадам 21-р зуун гарсаар буюу 2001 оноос хойш тасралтгүй удаа уламжлалхын зохион байгуулагдсаар 18-р жилдээ ийхүү өчрөн зулгаж байгаа нэ. За хангуул одоо энэ Дорнуу аймгийн дэлгэрэн сумын цагаан хатвагийн засаг дарга дашийн зэрэн жимэд 2001 оны цагаан хатвагийн засаг дарагаар одоо сонгогдсон тэр цаг мөчөөс хойш нутгийн дүмний жүтэн болсон чандман хан уулыг бас одоо сэргийн шүн шиглэж. За улмаар бол одоо 2001 оноос хойш тахлах их хөрс ингээд наадмыг зохион байгуулсаар 18-р жилдээ ийхүү одоо өчрөн зулгаж. За ингээд өнөөдрийн хөрс ингээд наадам үнэхээр өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулагдлаа. Эртээр үеэсээ бол одоо энэ Монгол түмэн бас одоо уул хангагаан дахин дайж хурмас тэнгэрээс хургуйж энэ сайхан нутагт мэн дэлгэр сайхан одоо зуны цаг үлрэл одоо айчлан хэрэг болтгоо гэсэн тэр сайхан одоо ерөөл үлэгдлийн дор уул хангагаан дахин дайдаг ийм одоо нандин сайхан уламжлалтай ингээ тахлах ихвэр зингэл наадам дүрэлсэн ирсэн сүсгэдэн олон наадамчин дүмэнд бол одоо лам хуургууд тахилгын сан айлдаж байгааг үзэгчтэй хүн дэлдэн гарч байна. За уул тахлах гэдэг бол одоо энэ уул усны лус авдгийг аргадаж за мөн одоо түүний одоо зэрэгцээ хурмас тэнгэрээс ургуйж за нутгийн нүм бол одоо тухайн орон нутагтаа хамгийн ихээр үндэтгэн дээдэлдэг уул усандаа эдийн ундааныхаа шүүлийг одоо өргөж за сүслэн зэлбэрт мөргөл үүлдэх нүүдэлтэн хүмүүний соёлын цогцлэр хийдэг бол одоо уул тахлаг гэдэг. За энэ уул тахлаг бол одоо 1990 оноос хойш одоо өргөн дэлгэр дарахаж за Монгол эх оронд мань одоо олон сайхан тахлаг хангайдууд байдгийн нэг нь Дорнуу аймгийн дэлгэрэн сумын цагаан хатуугийн нутаг дөрших чандман хан уулаа ингээ нутгийн дүмний өвчтөн болсон чандман хан уулаан Дорнуу аймгийн дэлгэрэн сумын цагаан хатуугийн засаг дараа зашин зэрэн жигмэд болон за мөн одоо энэ нутгийн ард эргээд 18-р жилдээ амжилттай сайхан зохион байгуулж зуны дунд цагаан мөрөн сарын шиний 21-ний одоо билег цаан өдөр тахлаг ихвэр зангал наадмаан өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулж байгаа нэ. За Дорнуу аймгийн дэлгэрэн сум гэдэг бол одоо эртээр үеэсээ бас одоо Эрдэм дөгс уяачд Эрдэн дурдан урд үлэг мөрдөн алдартагаас гадна энэ нутгаас одоо олон сайхан алдартан говь ятнууд бас одоо дөрөнг гарсан байдаг. За өнөөдрийн энэ тахлаг ихвэр зангал наадмыг одоо Дорнуу аймгийн Тэлэр юмсын цагаан хатуугийн засаг дараагад ашийн зэрэн жигмэд за мөн дүнжлэн одоо нутгийн ард эргээд энэ одоо баг нутагт бол одоо үйл ажиллагаа явуулдаг компаниуд бол одоо хамтран ивэн дэдэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй хүмүүст дуулгахын зүйтэй. За ингээд тахлаг ихвэр зангал наадмын уул тахлагын одоо эсгээс үзэгчтэй хүмүүст дэлдэн гарсан бол энэ цаг мөчид цагаан хатуугийн нутагт оршихоо чандман хан уулын тахлаг ихвэр зангал наадам зориулсан хурдан их насны мөрдийн уралдаан чанд шалгах хөлгөөд харааны зурхаараа хөдлөхөд бэлэн болжээ. За их насны мөрдийн уралдааныг бол одоо энэ нутгийн унган хөө өндөр шигдргуан одоо өв болох гонгоргуан үр хөөхд бол одоо жил өр ивэн дэдэн хамтран зохион байгуулдаг гэдгийг үзэгчтэй хүмүүст дуулгахын зүйтэй баха. Шагдрын өнгөрийн үр хөөхд бол одоо уламжлалын дагуу өнөө жилийн тахлаг ихвэр зангал наадмын
хурдан их насны мөрдийн уралдааны ивэн дэтэн одоо зохион байгуулж байгаа. Их насны мөрдийн уралдаан газар газараа цугларсан 43 хурдан нүмэн нөхөд одоо өртгөөд гарааны зурхаар хөдөлгөхөд бэлэн болжээ. За энэ хүү чанарын хан уулын дахлагыг бүр цангаад наадми өнгөрсөн жил бол одоо өмнөх хэсгүүдийн уран бүтээл чамд олон түмэн олон үзэгчтэй өхөндөө одоо бэлтгэн үзүүлж өсөн бол өнөө жил энэ хүү 2 дугаар жилдээ одоо энэ хүү ер цангаад наадми энэ хүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж байна. 220 номертэй морцсон зууд ялмартай захын зээлмөр бол одоо орон нутгийн дэлгэр сумын уяаж цагаан өвгний инкоти хурдан зээлмөр ус одоо мартаж байгаа харагдаж байна. За мөн одоо орон нутгийн дэлгэр сумын уяаж дамбын буян нарвч өгөхгүй одоо хурлын хармрын одоо мордуулж байгаа үзэгчтэй охин сайд алтан харлаа. За ингээд Монголын хурдан бүрний төм өгшил нутаг болгоо орон нутгийн дэлгэр сумын нутаг дөршөхөө цагаан хат бүргэдийн чанман хан уулын дахлаг яваар цангаал наадмын их насны мөрдийн уралдаан шанд шалгахаар гарааны зурхаар 43 хурдан нүмэн нөхөд одоо бүртгүүлээд мартлаа. За орон нутгийн дэлгэр сум дэндүүд айж галсан мэн одоо гараан алдартай дэлгэрхийн төлөвийн модонгууд гэдэг одоо гараан алдартай. За мөн дээрэс нь одоо орон нутгийн дэлгэр сумын цагаан хат бүргэд уу одоо 1-р уугийн уяачтаас Нэмжлийн уяг гэж одоо хурдан бодсон газрагтай Монголын хурдан бүрний дүгэн дот одоо тод үзгээр тэмдэглэгдэн үлдсэн сайхан буурал уяач байсныг үзэгчтэй охин бол одоо сайн мэднэ. Хоёрхийн модон гэдэг газраг бол одоо түүх зохиол ном сэтгүүл бол одоо олонтаа хэвлэгдсэн байдаг. Мөн дээрэс нь одоо энэ вагаас аймгийн алдарт уяач хурлын ганд дулаа аймгийн алдарт уяа тайгийн бэр сайхан за мөн одоо аймгийн алдарт уяач мие модом гэдэг одоо олон сайхан алдарт цолтой уяачд төрөн гэрсэн юм одоо сайхан нутгаа. За орон нутгийн дэлгэр сумын хэмжээнд авч үзэх юм бол одоо Монгол улсын мандаа байж хүншрийн дам дэргүүтэй одоо олон сайхан уяачд ус одоо байдаг. За ингээд энэ сайхан эрдэм дэгс уяачд эрдэм дурдан уртуулын мөрдийн өлгий сайхан нутаг болох орон нутгийн дэлгэр сумын цагаан хаал бүргэдийн нутагт оршоо чандман хан уулын дахлаг хэвэр цангаад наадмын хурдан их насны мөрдийн уралдаан шанд шалгах хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлсөн байгаа. За орон нутгийн дэлгэр сумын одоо энэ хурдан хурц хөлгийн мөрдийг бас одоо тайчин хурд гэмээх одоо сайхан дуунд одоо мөнгөлөн үлдээсэн байдаг. Соён битталбаа нэмэрсэн наадмын сүүргэсэн дрогон зурхаагаас туйлж гарсан цуваа одоо сонгийн жолооны галтай захиураа гэж одоо өгүүлсэн байдаг. Үнэхээр одоо энэ нутгийн унган дөрмөд хурдан хөлгүүд нь улс үсийн хөр зингэл наадмын олонтоо төмний ихэн алтан жолоо өргөж дэлгэрийн нутгийнхаа нэрийг Монгол наадмын тэнгэр дор суурайтуулсан байдаг. За өнөөдрийн энэ чандман хан уулын дахлаг хөр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны шангдрын өнгөрийн үр хөвгдүүд жил бүр одоо улам жолон ивэн дэтэн зохион байгуулдаг. Тэр уламжлалын дагуу бол одоо ивэн дэтэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахмад нь дуулгасан бол за хязаалан насны мөрдийн уралдааныг бол одоо Win Mining компани одоо ивэн дэтэн хамтран ажиллаж одоо зохион байгуулсан гэдгийг дуулгая. Мөн одоо дараагийн насны мөрдийн уралдааныг аймгийн авраг малчин Намсрын Охин Баатар одоо ивэн дэтэн зохион байгуулсан бол засаг жинмэн майнд компани хамт олон бол одоо хамтран ажилласан гэдгийг энэ дэсэнд үзэгчтэй ахмад нь дуулгая. За ингээд өнөөдрийн энэ дахлаг хөвөр зингэл наадмын хурдан их насны мөрд гарааныхаа зурхаагаас эрэг гээд бэлэн болжээ. Бүх мөрд одоо төхөөрөмжний загварроод ямар нэгэн мэдлэ маргаангүй нэгэн зэрэг одоо сайхан эргэнэ. За ингээ газар газар зугларсан 43 хурдан нүмэн нөхөд энэ өдрийн мэр сангал наад нь алтан долоон рүүгээр одоо бүрдгүүлсэн. Бүх мөрд одоо төхөөрөмжний загварроод нэгэн зэрэг одоо сайхан эгэнсэн байгааг үзэгчтэй охин долдон харж байна. За хэдхэн мөчийн дараа мандалдагч дохоо өгөж өнөөдрийн дахлаг хөвөр сангал наадмын хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас эргэн. За хөржий лөө. Дорногоо ингийн дэлгэрийн сумын цагаан хатуугийн нутагт оршох чандман хан уулын дахлаг ихвэр зангил наадмын хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэгс ахин эргэж газар гадраа зүгдэрсэн 43 хурдан нүмэн өгөөд ийхүү гандар өвн туура гараа гадар өмөрдөн энэ их уралдааны тэнгэр дээр алтан доосон өргөж 7 настай хамдармаа охины үнсэн Сүхбаатарын ингийн байн дэлгэрийн сумын гамбери хурдан хонгормор их насны мөрдийн уралдааны хөнгөн дээр гараад ирсэн бол 12 настай ганц ул охины хүн жордуулж байгаа Сүхбаатарын ингийн байн дэлгэрийн сумын батлагрын хурдан цагаан бурмор мөн одоо үзүүрийн урдан мөртэй гарч ирдээ. За арын хэдэн мөрнийх нь хөнгөн дээр ундар хурдан мөрмөр олон төрүүлэгсэн Дорногийн дэлгэрийн сумын хамгийн алдарт яаж Баатрин амболтын хурдан хонгор халдсамар гараад ирсэн байна. Цаатаар нь Дорногийн дэлгэрийн сумын намтрын жолоон зүхийн хурдан хармар ус отоо гараад ирсэн уушилж байгаа үзэгчтэй ахин харлаа. За ингээд Игнасны мөрдийн уралдааны хөнгөн дээр Сүхбаатарын амгийн баян дэлгэрийн сумын яаж гамбери хурдан хонгормор гарч ирээ хөдөлсөн бол ногоон зэжнээтэй сайхан хулмар амын хөдлөн дээр гараад ирсэн байгаа харагдлаа. За баян дэлгэрийн сумын батлагрын хурдан цагаамар айргийн ураг дээр огоод аймгийн алдарт яаж Баатрин амболтын хурдан хонгор халдсамар зөв талаар нь туулаад уршиллаа. За мөн одоо өнгөрсөн жил тайжи хурд уралдаанд хурдан хэр азраган хайр хөдөлжсэн сумын алдарт яаж намтрын жолоон зүхийн хурдан хармөр хонгор халдсан мөрний ард тал дээр гараад ирсэн байна. Шар зоон өмнөдтэй Монгол эмээлтэй үгэтэй сайхан шаргамөр ус отоо гараад ирсэн байгаа. Орон нутгийн дэлгэрийн сумын алдарт яаж Банзагчин Батбаарийн хурдан шаргамөр гарч ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин харлаа. За харийн мөрдүүдийг одоо сайхан харуулна. Өнөөдрийн энэ дахлагын хурд зингэл наадмын хурдан их насны мөрдийн уралдаан 43 хурдан нүмэн нөхөд одоо өртгүүлээд мордсон гэдгийг үзэгчтэй охин дээр дуулгасан. Монгол эмээлтэй үгэтэй сайхан хүрмөрнийг одоо гараад ирсэн байна. Энэ бол одоо орон нутгийн дэлгэрийн сумын Нямбуугийн дөрвөн
хурд өрмөр. За энэ одоо дундаар шар онцтой үгтэй захын халиун өмөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа. Орон нутгийн дэлхийн сумын байж Тунгалгийн Зэрэн Батын хурдан халиун өмөр гарч иржээ. За мөн одоо захын хараалаг өмөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хавн гарч байна. Энэ хараалаг өмөр өнөөдрийн наадмын усан дотоо дээгүрхэн хураалга таамагтай байсан. Чамбал зүрхний хурдан хараалаг гэдэг өмөр одоо гарч ирсэн байна. Улаан зээжнээтэй захын саарал өмөр одоо гараад ирсэн байгаа. За энэ саарал өмөр бас одоо нилэн дээгүрхэн хураалга таамагтай байсан. Ийм одоо хурдан өмөр байгаа. Орон нутгийн дэлхийн сумын байж Огтхон жиргалын хөв төгөлтний одоо хурдан саарал өмөр Монгол улсын аль дэрт бие тоочин нимбүгийн ачхуу хөв төгөлтрийн хурдан саарал өмөр гарч ирсэн. Түүний ард тал дээр Жамбал зүрэнгийн хурдан хараалаг өмөр одоо гараад ирсэн уушилж байгаа. За үзүүрийн хөдөн бөмөрнийх нь хамгийн наад талд нь сайхан хүрэн мөр нэг гараад ирсэн. Дорногов ангийн ихэд сумын амгийн аль дэрт бие ач дэлхийн сумын уяач Бэгэн зүрэнгийн бол сайхны хурдан хүрэн мөр байна. За мөн одоо нөгөө хувцтай үгтэй сайхан цагаан бөмөр нэг одоо гарч ирсэн бол энэ хөдөн бөмөрнийх нь хөнгөн дээр сайхан хар мөр одоо гараад ирсэн байна. Дорногов ангийн дэлхийн сумын уяач Буян гэрвч хөн одоо хурдан хар мөр гарч иржээ. Дамын бин гэрвч хурдан хар мөр. За цэвэн нэржийн хурдан хүрэн азрагны эцэгтэй өөрийнх нь хурдан халдсан азрагны ихтэй ийм одоо хурдан мөр байгаа. Түүний ард талдаар ягаан онцтой үгэтэй сайхан хээрмөр нэг одоо гараад ирсэн. Өнгөрсөн жил Дорногов ангийн дэлхийн сумын мэрсэнгэл наадан түрүү мөгнө дурдалж байсан. Дорногов ангийн дэлхийн сумын уяач Баас хүүгийн нарын хүүгийн хурдан хээрмөр байна. Хээрмөрний ард талдаар шар онцтой үгэтэй хатан үзүүлэлтэй халиун мөр үүсэлтэй байгаа. Дорногов ангийн дэлхийн сумын Тунгалгийн Зэрэн Батын хурдан халиун мөр юм байна. Энэ за дамын бин гэрвч хөх хурдан хар мөр. Нилээн одоо дундхан багцаанд хэрэгцсэн одоо үршилж байгааг үзэгчтэй хахан харж байгаа. Өнгөрсөн жил одоо олон наадан бас 6 дурдсан юм одоо хурдан мөр байгаа. За одоо үршилтэй төлөврийн хэмжүүдийг харуулнаа. Улаан хөрөн өмөдтэй үхэтэ сайхан сонголтын хөрөн мөр одоо гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Дорногов ангийн дэлхийн сумын яц цагаан өгний инкодын хурдан хөрөн мөр. 100 дамгатай хөрөн мөр 220 номертэй мөрдөж өсөн өнөөдөр 17-8 багцаа гаргаж ирсэн үршилж байгааг үзэгчтэй хахан харж байна. За энэ хэдэн мөрний хөнгөн дээр Монгол эмээлтэй үгэтэй сайхан хүрэн мөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Монгол улсын аль дэрт бийж аль дэртийг нэгдэлдэл мөрний одоо хэдэн тогоочин юм бүгийн хөө дөрзөн би хурд хүрэн мөр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хатан харж байгаа. Тэр хамгийн заадалт нь ногоон нөмрөгтэй үгэтэй сайхан халтар мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорногов ангийн автан ширээ сумын аймгийн аль дэрт бие шоудрын хөрл баатрын хурдан халтар мөр байна. Улаан зэжнээтэй хээр мөр одоо Ардны хотрын хурдан хээр мөр. Дэлхийн сумын сумын аль дэрт бие өсөг өрийн хүрэн гэсэн юм одоо хэдэн мөр харагдаад өнгөрлөө. За Монгол улсын аль дэрт бие тогоочин юм бүгийн хөө дөрзөн би хурд хүрэн одоо энэ нэлгэсний харагдаж байгааг үзэгчтэй хахан харж байна. Битүү нэмнэтэй сайхан хармөр ус одоо гараад ирсэн. Дорногов ангийн ихэд сумын амьдны алдарт бий. Хүүхэн хүүгийн хурдан хармөр байна. За одоо үйлчлэл үзүүрийн хэмжүүдийг сайхан харуулнаа. Ногоон зэжнээтэй хутрагтай хэмэлтэй үхэтэй сайхан зэдмөр. Дэлхийн сумын амьгийн алдарт бий. Ухны марчралын хурдан зэдмөртэй тун төстэй хэмэр одоо сайн харагдаад өнгөрөх шиг боллоо. За ингээд Дорногов ангийн дэлхийн сумын цагаан хатуугийн нутагт орших чандман хан уулын дахлаг хурцангал наадмын Игнатийн мөрдийн хурлааны нэг Гарватын багцаагаар явж байгаа мөрдүүдийг үзэгчтэй охин дээр харуул. Сквадр ангийн мэйн дэлхийн сумын хомдоржи хурдан алаг мөр байна. Алаг мөрний цаадалтан сайхан бор хонгор мөр одоо гараад ирсэн. Энэ бол одоо Дорногов ангийн дэлхийн сумын яа дэнгүй хурдан хул мөр гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харлаа. За Дорногов нутаг бол одоо харахгүй хурдны хөлгийн сайхан нутаг. Энэ хэдэн мөрний хөнгөн дээр одоо шарга мөр уршлаа байгаа. Энэ бол одоо Дорногов ангийн дэлхийн сумын сумын алдарт яаж Бандрагчин Батбаарийн хурдан шарга мөр байна. Түүний ард тал дээр Монгол эмээлтэй үгэтэй сайхан хар мөр ус одоо гараад ирсэн уршилж байгаа. 224 номертэй мөрдсөн Дорногов ангийн дэлхийн сумын түмэн насны хурдан хар мөр байна. За шарга мөр бол одоо үзүүрийн тасарсан хэдэн мөрний ард тал дээр гараад ирсэн байгаа. Их насны мөрдийн хурдааны дөнгөж иргэнгүүд өнгө аваа гарч ирсэн. 7 настай хандрамаа охины хүн жордуулж байгаа Ганбаарийн хурдан хонгор мөр сайн харагдаад өнгөрлөө. За хурдан мөр мөрөө Дорногов аймгийн дэлхийн сум болон Тайчи хурд уралдаан Дорногов аймгийн мэр зингэл наадмын олон том наадмын дос одоо хэрэгдэж дөрүүлгэж байсан. Аймгийн аль дэрт бийж Баатрин амбалтын хурдан хонгор халдсан мөр үзүүрийн одоо дөрвөн мөрний ард тал дээр аяргийн нав дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Өнгөн дээр цагаан 100 нэмнэтэй сайхан бор мөр одоо гарч иржээ. Энэ бол одоо Дорногов аймгийн ихэд сумын уяаж Дуурын Мөнхөтийн хурдан бурмөр байна. Монгол улсын аль дэрт бийж оргийн ажил үе шагсны одоо зээхүү Мөнхөтийн хурдан бурмөр Игнасны мөрдийн хурлааны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За эцэг талдан бол одоо Дорногов ангийн дэлхийн сумын Ломбын адуун сүргийн өгшил орсон их талдан одоо өөрийн адууны өгшөлтөд ийм одоо хурдан мөр байгаа. Ихэд сумын Цэнгэл Майн дуулын нэглэг хөвөр цэнгэл наадан ам хүзүүн дурдсан Дугрын Мөнхөтийн хурдан мөрмөр их насны мөрдийн хурлааны өнгөнд дээр Дорногов ангийн дэлхийн сумын аль дэрт бийэд Намсрын жолон сүргийн хурдан хармөр ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа бол аяргийн урв дээр одоо сайхан халдсан мөр байна. Дорногов ангийн алтан ширээ сумын Лувсан Инжин Батын хурдан халдсан мөр байна. За аяргийн дөрв дээр бол одоо сайхан халиун мөр гараад ирсэн уршилж байгаа. Дорногов ангийн дэлхийн сумын Сурамзан Малтын хурдан халиун мөр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч хан харж байна. За өнгөн дөрөнгө бол одоо Дорногов аймгийн ихэд сумын нэр төяж оргийн эдлийн шагсны зээхүү Дугрын Мөнхөтийн хурдан хормор одоо гараад ирсэн уршилж байгаа. За нэг мөрний зайтай одоо заахан гарч ирээ. Хөтөлсөн байгааг бол одоо үзэгчтэй охин харж байна. Баяр зингэл наадмын бас одоо өмнөх өдрүүдэд хурмцгийн хор харилсан учраас одоо хөндлөнгийн доолгохтайхан за усал одоо өргөн дэлгэр сайхан наадмыг
Дорно ангийн дэлгэрийн сумын цагаан хатвагийн засаг дарга дасын зэрэмжиг мэтэргүйтэй энэ нутгийн зон ордон бол одоо 18 дахь жилийн амжилттай захан зохион байгуулж байна. За ингээ их насны мөрдийн уралдааны үзүүрийн урд мөрийг үзэгчтэй охинд харуулж байгаа. Ам үзүүндэр сумын алдарт байж намтрын жолон сухи хурд хармөр. За аэргийн урд дээр бол одоо алтан хирээ сумын лувсангийн жим ботны зээл алдсан мөр. Аэргийн дөрөв дээр дорно ангийн дэлгэрийн сумын сорнзон болтын хурдан халиун мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Уртлаг дүүхэн давлантай сайхан халиун мөр аэргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа. Дорно ангийн дэлгэрийн сумын ангийн алдарт байж баатрын ам болтын хурдан хонгор халдсамар аэргийн нав дээр гарч иржээ. За хур мөрөөр нь бол одоо үзэгчтэй охин Монголын мөр сонгогчд андахгүй сайн мэднэ. За өнөөдрийн энэ нутгийн төмний шүтэн болсон чанман хан уулын дэлгэрийн хурд ингээд наад хонгор халдсамар аэргийн нав дээр гараад ирсэн уршилж байгаа. За 6 дээр Сүхбаатар ангийн баян дэлгэр сумын гом дөржийн хурдан хээр алаг мөр гарч ирсэн байна. Мөн одоо баян дэлгэр сумын гам бэрийн хурдан хонгор мөр 7 дээр байгаа харагдлаа. За арийн мөрдүүд нь одоо хөөнд өхөн байгаа. Өнгөрсөн жил дэлгэр сумын бэрс ингээд наад түрүү мөгнөө дурдалж байсан хурдан хээр мөр одоо энэ хамгийн ардлаас орж ирлээ. Энэ бол одоо дорно ангийн дэлгэрийн сумын баас хүүгийн нар хөвгийн хурдан хэрмэр юм байна. За наад талд нь бол одоо сайхан Монгол имэлтэй үхэд хармар уршлаа тоо орно ангийн дэлгэрийн сумын төмөн насны хурдан хармар мөн одоо үзүүрийн хэдэн мөрөн дээр ороод ирсэн. За үзүүрийн тасарсан давтан мөрний арийн нэг одоо 10-аад мөрдүүд нь бөөнд үхэн одоо уршлаа тоог үзэгчтэй охин гарч байгаа хамгийн ард талд нь дэлгэрийн сумын төмөн насны хурдан хармар байна. За энэ дундад бол одоо дорд сумын хурдан хөрмөр Монгол имэлтэй үхэд ороод ирсэн байна. Мөн одоо нэгэн том үхэд хар хөрмөр ус одоо ороод ирсэн байгаа. Энэ бол одоо орно ангийн дэлгэрийн сумын Сүхбаатарын сорнзон гомбын хурдан хар хөрмөр орж ирсэн байна. Энэ хэдэн мөрний өнгөн дээр одоо ороод ирсэн байгаа. Сүхбаатарын сорнзон гомбын хурдан хүрмөр одоо ороод ирсэн уршилж байгаа. Түүнийх нь ард тал дээр Дорно ангийн дэлгэрийн сумын Монгол улсын алдарт байгаа Товоочин Нимбугийн өө дөрд зомби хурдан хүрмөр орж ирсэн. За Нимбу уячиг бол одоо алдарт их нэгдэл зэлмөрөөр нь одоо үзэгчтэй охин бас одоо хандахгүй сайн мэддэг байх. За ингээд их насны мөрдийн уралдааны одоо харийн мөрдүүдийн үзэгчтэй охин дээр харуул алгаа дөрд зомби хурдан хүрмөр энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр орж ирлээ. Цаатаар нь одоо битүү нэмнэтэй сайхан хар мөр одоо туулаад байгаа. Энэ бол одоо Дорно ангийн их сумын ангийн алдарт байгаа хүүхэн үгийн хурдан хар мөр юм байна маа. Өөр их нь одоо хунган битүү мөр юм байлаа. За хамгийн ардлаад өнгөрсөн жил дэлгэрийн сумын байрс ингээд наад нь түрүү мөгнөө дурдсан баас үгийн наран үгийн хурдан хээр мөр одоо гараад ирсэн. Ягаан онцтой үхэтэ энэ наатлаар нь уршлаад байгаа үзэгчтэй охин харж байгаа. За ингээд Дорно ангийн дэлгэрийн сумын дашин зэрэн жигмэд засаг даргатай цагаан хатвагийн нутаг дуршиг чанман хан уулын дахлаг хэвэр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны 15 6-гийн багцаагаар за энэ нөгөө цагаан хөгний инкотын хурдан зээрд мөр одоо харагдаад өнгөрч уршиг байна. Их насны мөрдийн уралдааны хөдөлж уралдаад үсэн Сүхбаатарынгийн баян дэлгэрийн сумын яаж камбери хурдан хонгор мөр байна. За цаадалт нь одоо хатан үзүүртэй сайхан хүрэн мөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тун утгахгүй өнгөнийхөө мөрдүүдийг ахаа сайхан харуулнаа. Өнгөрсөн жилийн сумын мэр зингэл наадмын түрүү мөгнөө баас хүүгийн наран хүүгийн хурдан хөрмөр хээр мөр одоо нэг 13 4-ийн багцаагаараас одоо уршлаад байгаа. За цагаан өнгөний инкотын хурдан хөрмөр одоо хоноос мөлийн хэрчтэй хэн хөлтэй уршлагнаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хул мөр бол одоо Дорно ангийн дэлгэрийн сумын яаж дэндүү хул гэдэг мөр одоо 20-ийн багцаагаар гарч ирсэн уршиж байгааг үзэгчтэй хэн харж байгаа. За ингээд өнөөдрийн энэ тахлаг хөвөр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны шагдрын өнгөрийн хөр хөөгдөө жил өөр одоо уламжлалгын ивэнттэн зохион байгуулалтын дагуу өнөө жил одоо цагаан хатвагийн зэрэг дараа дашийн тэрэн жимэдтэй бол одоо хамтран ажиллаж байгаа гэдэг үзэгчтэй охин дэнд дуулгая. За хөдөлж уралдаад байсан баатрын ам болтын хурдан хонгор алдсан мөр жаахан одоо хойшилсан харагдаж байна. Нямбүгийн дөрцөн би хурдан хөрмөр саяын гурав мөрнийхөө өнгөн дээр байгаа харагдлаа. Тэр хамгийн задлаар нь уршлаад байгаа шарга мөр бол одоо Дорно ангийн дэлгэрийн сумын алдар тавьяж бандрагчийн бат хоёрын хурдан шарга мөр мөн одоо гараад ирсэн байна. За энэ хамгийн ард талд нь Дорно ангийн дэлгэрийн сумын уяа Сүхбаатарын сорнзон гомбын хурдан хөрмөр байгаа бол Дорно ангийн их сумын ангийн алдар тавьяж хүүхэн үгийн хурдан хармөр энэ одоо битүү нэмнээтэй ард талд нь гараад ирсэн байна. Дунд талд нь яваад байгаа сайхан хармөр бол Дорно ангийн дэлгэрийн сумын уяа Дамбин бин гэрэвчих бай хурдан хармөрөө. За бин гэрэвчих гэж одоо нас төдөр нэлээд өндөр гарсан сайхан муурал уяа чүмби. За өнгөн дөрөн Сүхбаатар ангийн баян дэлгэрийн сумын уяа Омдөрчи хурдан хээр алаг мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа шарга мөр бол одоо Вандрагчийн бат хоёрын хурдан шарга мөр. Өнгөрсөн жил Тайжи хурдад одоо төрүүлсэн хөдөлж уралдаад байсан шарга мөр арай биш байгаа та. За өнгөрсөн жил одоо Дорно ангийн дэлгэрийн сумын Тайжи хурд мөрний спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн өмнөс ингээд наадмын бол одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдж байна. За ер нь одоо дэлгэрчүүд энэ хурдан мөрний одоо хөгжлийн төлөө хоёргүй сэтгэлээр одоо зүтгэдэг харахгүй одоо хурдтай олон сайхан уяачдтай ийм одоо нутаг байгаа. За ингээд энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр Сүхбаатар ангийн баян дэлгэрийн сумын Омдөрчи хурдан алаг мөр уршлаад байгаа. За энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймаг за Дорно ангийн дэлгэрийн сумын яаш намтрын жолон сүхий хурдан хар мөр одоо гарч ирсэн байна. За түүний ард талд сайхан зээр залсан мөр уршлаад байгаа. Дорно ангийн алтан ширээ сумын яаж лувсан гинжин ботны хурдан халдсан мөр одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй охин гарч байна. За халдсан мөр хар мөр хоёр бол одоо ер нь гарсан цагаас их сайхан дарахын дурлаа. Өнгөн дээр нь уралдаад байгаа чулуун сүхий хурдан хар мөр бас л одоо алттай бол алттай арамтай бол арамтай ер нь одоо сайхан мөр байна. Дөрвөн жил одоо их осоо духан өндөр мөр байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан халиун мөр бол одоо Дорно ангийн
Хөргөн дээр гэсэн юм сурам зумбалтын хурдан халиумаар гарч ирсэн. За сурам зумбалтын хурдан халиумаар бас л одоо ер нь морь иргэд л дархин захин ролч шиг боллоо. За өнгөн дээр нь дорн баянгийн ихэд сум яа дугрын мөнхөтийн хурдан бурмаар гарч ирсэн. Ихэд сумынхаа нутаг цэнгэл маань дуулын даглаг хөвөр зангад наад нь ямар хүдүн дурдсан давхар уяаны юмр өнөөдөр энэ дэлгэрийн нутгийн тэнгэр дээр алтан даасан өргөж дорн баянгийн дэлгэр сумын цагаан хатуугийн нутаг дөршиг нутгийн нүмний шүтэн болсон чанман хан уулын даглаг хөвөр зангад наад мэ игнасны мөрдийн уралдааны өнгөлөөд үүтэн хөмрөөрөө гарч яахан тасарчээ. За ямар хүдүн дээр дорн баянгийн дэлгэр сумын уяаж сурнгын гомби одоо хурдан халиун өмөр гараад ирсэн үшэлж байгаа. Сүхбаатарын сурнгын гомби гэж одоо за сурнгын бүртгэл дээр бол одоо сурнгын болд гэж одоо бүртгүүлсэн байлаа. Сүхбаатарын сурнгын гомби гэж одоо уяаж байгаа. За ямар ч сан одоо сурнгын болдгийн хурдан халиун өмөр намын хүдүүн дээр гараад ирсэн үшэлж байгаа. Үзэгчтэй охин бол одоо харж байна. За өнгөний хоёр мөр бор мөр халиун өмөр хоёр одоо гараад ирсэн үшэлж байгаа. За дорн баянгийн дэлгэр гэсэн мас одоо 2009 оны ардын дэргийн хөрс ингээд наадмын Игнасны мөрдийн уралдааны түрүү өмгнээ бас одоо тодорж ирснийг үзэгчтэй охин одоо сайн мэдэн дэлгэр гэсэн готуугаа унган Белони Баатар хөгийн дэлгэр хээр гэдэг мөр одоо улсын хөрс ингээд наадмын түрүү өмгнээ дурдлаж байлаа. 2010 оны Монголын шинэ хурдан мөрдийн их хурд уралдаанд дорн баянгийн дэлгэр гэсэн хамгийн алдарт бие шарвын хэрэг төвшингийн унган одоо за энтэй ангийн зэгэр мандал сумын дарчаагийн мөнхлөгийн хурдан хээр азраг одоо хээр гэдэж байлаа. Мөн одоо 13 оны Монголын шинэ хурдан мөрдийн их хурд уралдаанд дорн баянгийн дэлгэр гэсэн хамгийн алдарт бие аммын дөрж утгын унган одоо за мөн одоо энэ Төвсгөл аймгийн их усмын уяач цогтын батанкийн хурдан хүрэн мөрөс одоо хайр гэдэж өссөнгөө дэлгэрийн нутаг бол одоо яахан аргагүй хурдны хөлгөө сайхан нутаг аа. За ингээд дорн аймгийн дэлгэрийн усмын цагаан хатуугийн нутаг дөрж чандман хан уулын дахлаг хөрс ингээл наадмын Игнасны мөрдийн уралдааны үзүүрийн урд мөрийг үзэгчтэй охин дээр харуул. За гурав дээр бол одоо дэлгэрийн усмын сурам зумбалтын хурдан халиун өмөр амын хүзүүн дээр дорн аймгийн алтан хирээ усмын уяач ловсон гинжин батгийн хурдан зэрэг татсан мөр гараад ирсэн ушилж гоолоо. За өнгөн дээр дорн аймгийн их усмын уяач дугрын мөнхөтийн хурдан бурмар гарч ирсэн. Хатуу хүн хоёр айхтар удмаан дагдгаа гэж мөнхөт уяач бол одоо дорн баянгийн ихэд сумын нэр туяаж оргийн адилхан шагсны зээг үе юм байгаа юм. За ингээ өнөөдрийн хөлс ингээд наадмын Игнасны мөрдийн уралдааны өнгөн дээр хурдан бурмар нь одоо хөдөлж уралдаад байгаа бол дорн баянгийн алтан ширээ сумын лувсан гинжин батгийн хурдан дээр талсан мөр амын хүзүүр үмэлэл авсан орж ирсэн. Аяргийн гурав дээр дорн баянгийн дэлгэр сумын сурам зумбалтын хурдан халиун өмөр. За гурван өөр сумын мөр одоо гарч ирээд л хөдөлсөн юм эсвэл дэлгэр алтан ширээ ихэд гур бол одоо ингээ алгал зархан уралдаад байгааг үзэгчтэй охин бол одоо харж байна. За үнэ одоо дорн говь нутаг бол одоо яахан аргагүй хурдтай нутгаа. Тэр дундаа одоо дорн баянгийн дэлгэр юм говийн гурван дайжийн нутаг гэж одоо ярьдаг. За тэндүү дайж галсан манд төдвийн мутан адуугаран алдартай энэ сайхан нутаг бол одоо дорн баянгийн дэлгэр юмын цагаан хад үргэдийн чанман хан уулын даглаг хөвөр зангал наадмын 18 дахь жилдэн амжилттай сайхан зохион байгуулагдж байна. 2000 онд бол одоо энэ нутгийн унган гоо цагаан хад үгийн засаг дарга дашин зэрэн жимэд бол одоо энэ засаг даргын ажлыг авсан тэр цаг мөчөөс хойш энэ одоо уул хангагаа дахин тайж сэргээж за 2001 оноос хойш одоо чанман хан уулын дахин дайсан. За арийн гурван мөрнийх нь өнгөн дээр нөгөө Сүхбаатар ангийн баян дээр сумын гомд орчи хурдан алга мөр гарч ирсэн байна. За тархин дөрөлдөд усан чулуун сүхийн хурдан хармөр одоо жоохон хойшлсан байна. Сумын наадд өнгөрсөн жил төрүүлсэн наран хүүгийн хурдан хэрмөр одоо хармөрний ардаа залгасан байгаа харагдлаа. За энэ гурван мөрний хамгийн ард талд нь дорн баянгийн дэлгэр гэсэн юм аммын бийн гэрвч хөхөй хурдан хармөр одоо гарч ирсэн байна. За өнгөрсөн жил жирн олон наадд одоо 6 дурдсан мөрдө өнөөдөр энэ чанмхан уулынхаа наадд нилийн одоо давхан хайрыг чийг одоо байг гадаргуу одоо ятсан байна. Асал одоо 6 дараа гараад ирсэн байгаа харагдаж байна. За таад утна нь бол одоо хармөр уршлаад байгаа ихэд сумын хамгийн алдарт байж хүүхэн хүүгийн хар гэдэг мөр юм байгаа маа. За гурав дээр бол одоо сурам зумбалтын хурдан халиун мөр одоо хэвээр уршлаад байгаа. За Сүхбаатарын сурам зум гомбол гэж одоо баймар юм да. За бүртгэл цоо бол одоо баг зэргийн жаахан хангалт муутай байсан. За аль аймгийн аль сумын харьяат уяач вэ гэдгийг одоо бүртгдээгүй байсан. За харин одоо хамгийн алдарт байж хорлын амдлуггүй бол одоо энэ олон сайхан уяачдыг одоо говг нэрээр нь замун одоо усан нутгаар нь одоо ялгаж өгсөн гандуулга ахтаан бас одоо хэрэлсэн талрасна илэрхийлье. За ингээд Игнасны мөрдийн уралдааны өнгөн дээр дорн баянгийн ихэд сумын нэр туяаж оргийн адилхан шагсны зээгөө дугрын мөнхөтийн хурдан бурмар гарч ирэх заахан хөдөлсөн байгаа. За хамгийн хүзүүн дээр дорн баянгийн алтан ширээ сумын уяа лувсан гинжин батгийн хурдан зэрэг талцсан мөр одоо гараад ирсэн үшэлж байгаа үзэгчтэй охин харж байна. За алтан ширээ ихэд бас л одоо хурдтай заахан нутгал да. Ихэд сумаас бол одоо Монгол улсын алдарт туяаж Лотмонгийн наран гэрэл за оргийн адилхан шагсад одоо олон сайхан уяачд бас одоо төрөн гарсан юм одоо нутаг Монгол улсын алдарт туяа тогтго уянгийн лаазрын байна. За яахан аргагүй одоо дорн баянгийн ихэд сум эрдэм нөгс уяачд эрдэн хурдан хурц үлгэмэр дараа алдартай нутаг. За алтан ширээ нутагч бас одоо ялгаагүй одоо хурдтай сайхан нутаг. За ер нь одоо дорн баянгийн бүх сумд бол одоо ер нь алаггүй сайхан хурдтай нутаг. За ингээд өнгөн дээр юм бол одоо бурмөр хөтөлсөн хэвээр амын хүзүүн дээр лувсан гинжин батгийн зэрэг талцмар. За аяргийн гурав дээр дорн баянгийн дэлгэр гэсэн юм яаж
сурамзан болтын хурдан хали өмрөөтө гараад ирсэн байгаа. Сайхан төвлөнтэй мөр байна. Ер нь одоо газрын хувьд тун явуур дуухан ордоо өршилж оролдог ийм одоо мөр байна. Суухыг мэддэггүй мөр байна. За өнгөний хоёр мөр одоо нилэн зэрэгэн тасарсан. За хали өмрөө ер нь одоо сайхан нэг намар ройхны нэг дагтлан догцсон их насны мөр шиг одоо зүтгэж байдаг мөр байна. За ингээд ахиад халдсан мөрнийхөө мөрудлаар нь ороод ямар хүзүүр өмөлөл авахын орж ирсэн байна. За одоо ер нь газар барианд ороход ер нь тун зөөхөн хөрмөлдсөн дээ. Газрын хэлэнд одоо нэгэн гарч ирсэн байгаа. Үзүүрийн гурван мөр одоо харийнхаа мөрдөөс нилэн зэрэгэн болсон. За гурав дээр дон вангийн алтан ширээс юм яаж дурсан гинжин бодгийн хурдан зэрэг алдсан мөр байгаа. За халдсан мөрч ер нь одоо өмгөн сэнсгэн зөөдөг мөр байна. За хам хүзүр бол одоо дорн вангийн дэлэр гэсэн юм яа сурамгийн болтын хурдан халиун мөр одоо орж ирсэн байгаа. За ер нь одоо наран цагийн ууя нилийн одоо газар одоо сунгаа тавлан тайхан наатанд халиун мөр одоо ер нь үзүр дөхөн уралдаж байдаг мэдмээр юм одоо мөр байна. За халдсан мөрч одоо ялгаагүй хурдан мөр байна. Дорн вангийн алтан ширээ сумын дугсан гинжин болтын хурдан халдсан мөр одоо энэ гараад ирсэн уршаж байгаа. За энэ одоо наадам зохион байгуулагдаж үе цагаан хад угаас бол одоо олон сайхан уяачад бол төрөн ирсэн байдаг гэдгийг үзэгчдээ хүндэн дөрөнд дуулгасан тухай жилийн бол одоо өвгөн ноёны даншиг наадам болон за хөржгөн даншиг наадам одоо хурдан бутан азраган харигдуулж ирсэн нэр туяаж амжилтын хуйг тагсан байна. За мөн одоо хуйг тагсны өр удмын хүүхэд бол одоо аймгийн алдарт туяаж хорлын ганд болго байна. За мөн дээрэс нь аймгийн алдарт туяа тайгийн мэр сайхан за аймгийн алдарт туяаж мие байна. За түүний хүү одоо ууган баяр юу одоо том ууган авьяач байна. За мөн одоо жижиг ууган авьяач бол одоо энэ хоёр дуур угийн цагаан хат угаас одоо төрөн гарсан юм одоо уяач байгаа. За мөн одоо аймгийн алдарт туяаж молом гээд олон сайхан уяачдыг нэрлэж болно. За үзүүрийн гурван мөрний хард тал дээр нь харамөр орж ирлээ. Орон нутгийн их хэдсмийн аймгийн алдарт үеш хүүхэн үгийн хурдан харамөр ороод ирсэн байгаа. За битүү мөр юм гэнлээд хойноос юу нэлийн одоо эртээ ихэн сайхан дуулсаар авгаад өнөөдрийн хөрс ингээл наадмын аяргийн дөрв дээр гараад ирсэн ушилж байгаа бол за орон нутгийн дэлгэр гэсэн юм яаж даммын бин гэрвж хөхгүй хурдан харамөр аяргийн нав руу орж ирлээ. Сөхбаатар аймгийн баян дэлгэр гэсэн юм гомдөржийн хурдан алгамар бас л одоо үзүүр хэдэн мөртөө тулж сайхан уралцаар авгаад одоо зураг дээр одоо хөл жаахан салайсан гэмээр харагдаж байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа харамөр бол одоо орон нутгийн дэлгэр гэсэн юм яаж даммын бин гэрвчлийн хурдан харамөр юм байнамаа. За хүүхэн үгийн харагддаг мөрчийн өрөө нэвхэн туулж байгаа мөр багчрвэ. За алтан хирээ сумын үед лувсан гинжин батгийн хурдан зэр ялсан мөрний зөв талаар нь дуулаад өнгөн дээр нь гараад ирсэн байна. За өнгөний хоёр бор мөр халиун мөр хоёр байр бол одоо хэвээр юм аа. За бор мөр бол одоо нэг үүтэн хөмөр яриатай сайхан хөдлөөд байгаа. Энэ бол одоо дөрван вангийн их хэд сумын үед дугрын мөнгө готын хурдан бор мөр өнөө жил одоо их хэд сумынхаа нутагт орж байгаа. Сингл майн дуулын дахлаг хөвөл сингл наадам хам хөдөн дурдсан юм одоо хурдан мөр байгаа. Хам хөдөн дээр дөрван вангийн дэлгэр сумын үед сурам зомболтын хурдан халиун мөр бол одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд их насны мөр баранд орж ирэхэд дорн нуу аймгийн их эцсийн үе дугрын мөнхөтийн хурдан мөр төрүүлэн гинж түмэн олныг байсаж тод мөнгөний турган жилөө өргөлж байгаа турган мөчийг үзэгчтэй ахын талдан харж байна. Дорн нуу аймгийн дэлгэр гисмийн цагаан хад үгийн нутагт орж байгаа чанман хан уулын дахлагыг үр зангад наадмын их насны мөрдийн уралдаанд их эцсийн дугрын мөнхөтийн хурдан мөр инх одоо төрүүллээ. За ам хүзэн 102 номерт ямарсан дэлгэр гисмийн үеж сурам зомболтын хурдан халиун мөр хурдлаа. За улаан машин хэрн ингэж орж иж болохгүй байгаа юм да. Аяргийн 3 дорн нуу аймгийн алтан ширээ сумын ловсон гинжин батын зэрэг талсан мөр аяргийн дөрөв даммын бин гэрвж хөхгүй хурдан харамөр хурдлаа. Аяргийн давд их эцсийн аймгийн алдарт үеж хүүхэн үгийн хурдан харамөр хурдлаа. За 6 7-гийн мөр. За ихэл одоо хойноос туулсан хөрөн мөр өнөөдөр 6-аар орж иж байгаа харагдаж байна. Дорн нуу аймгийн дэлгэр гисмийн үеж бэгд сүрэнгийн мөл сайхны хурдан хөрөн мөр байна. Сайхан хурдлаг давхан давлантай хөрөн мөр 20 өдрийн багцаагаас одоо туулаад байсан 6 дурдсан бол тархин дурлаад байсан Сүхбаатар аймгийн баян дэлгэр гисмийн үеж гомдөржийн хурдан хэр алаг мөр 368 номертэй марцсан өнөөдрийн наадам аргагүй одоо хүч чухсан уралдааны хийжээ. За 4 5-аар орсон 2 хар мөртэй одоо холбож оролдоод байсан. За Нимбүгэн дөр зөмби хурдан хөрөн мөр 8 дурдлаа. Хувь төвлөрийн хурдан саарал мөр 9 дурдлалаа. Банзагчийн Батбаарийн хурдан шарга мөр мөлен дээгүрхэн орлоо. Васан хүүгийн наран хүүгийн хурдан хээр мөрөөс одоо өнгөрсөн жил суман дөрүүлж байсан. Өнөөдрийн наадамд одоо 10.1 багцаагаар орж ирж байна. Тунгалгийн Зэрэн Батбаарийн хурдан халиун мөр 169 номертэй марцсан 12-т орж ирж байна. Мөн одоо сумын алдарт үеж Минц сайхны хурдан хул мөрөөс одоо мөлен дээгүрхэн орж ирж байгааг үзэгчтэй ахын гарлаа. Алдарт зэгтээ лутаа өгөх гэдэг. Манай он юм дэрч манай баг хармар тав дарлаа. Баярцаа байна. Сайхан наадам болж байгаа сайхан байгуулт талаасаа урд нь яаж урд оо битэмөр нэг удаа дараа гэж байна. Удам хөшлөө өөрөө ихтэй хөнгөг өнгөмөр ёо ихэчгийн талаасаа сайхан хурдан зэр зац байл хоёр үе нөгөө их талаасаа сайхан хурдан хонгороод байгаа тэрний удам ийлээ ихэд ачмөр сайхан энэ удаанхаа тахлах сайхан наадам сүлтийн хөндлөөд ирсэн. Миний энэ баг хоо гэдэг юм аа тэнд амдарч байгаа. Тэр сайхан наадлаа тахын дойлж байна. Дорн уугийн ихэд сумын нэр туяач боржигны нэр туяач айдгуулж гэж хүний зэ үүн байна. Мөнхөт гэдэг юм байна. За эцэг даал нэг бол Дорн уугийн дэлгэр сумын зомб гэж манай ахын адууны эцэгтэй
Эхэр манай өөрөө Абдууных. Өөрөө 2 жил орж байгаа. Энэ жил үйж байгаа. Ингээл сая энэ сумынхаа Сингл Майнд тахлагд тэр уралдаанд 3-т орчлоо. Сая энд орж ир төрүүлээ. За би Алтан Ширээ сумын уяач, сумын адартай байж Лосонгийн Чин Батгт гүм байна. Мөр алзан мөр мэнэ унага адуу. Урд өмнө овооны наадамд нэг төрүүлсэн юм а. Энэ баг мөрөө. Оо за энэ уулынхаа тахлагт би ч одоо мага хэд хэд одоо ирсэн сайхан наадддгийн. Энэ жил ганц их мөртөө ирлээ сайхан наадлаа. Маргаашаас зүүн тахлагт бас нэг азраг мордуулна. Дорногов аймгийн Дэлгэрх сумын 3 дугаар байдаг. Тамбын ба ярьчихдаг юм байна. Энэ манай Цэвэндэржийн хөрөнгөний хурдан хураа зэрэг байсан. Төрөөний эцэгтэй. Миний хурдан хаалцаа зэрэг байсан. Төрөөний эхтэй. Морьдо. Энэ нойд нэг 2, 3, 6 дорсон. Өргөнд нэг овооны наадам. Малчины наадамд 5 болсон. Одоо энд ирээд 4 төрлөө одоо. Торногов аймаг болоод Дэлгэрх сум 3-р өрөөгийн ардамд өнөөдрийн баярыг эндийг хөргий та. За намайг Торногов Дэлгэрх сумын 3-р өрөөгийн Зөлөөдөвгийн Сарамзан бол гэдэг. Миний аломор ам үзүүцсэн. А энэ битүү мөрөө. Энэ миний аавын шар газрын төл мөрөө. Урд өмнө орж байгаа нодл урж нь уйжээсэн. Сэтгэл өндөр ана мөр саанах хүч ам үзүүлээ. Чанмун хоолын тагтмаад зөрүүлэн урцсан хурдаа. Нэмэрний урлаад нөхцөх. Ихэн сумын уяач бүгд ортын бор. Ойл. Дэлгэрх сумын уяач дөрөн зам болтын халуун. Урав. Алтан ширээ сумын уяач чим болтын дээр талсан. Дөрөв. Дэлгэрх сумын уяад Туя арчхийн хар тав ихэд сумын уяад хүүхдүүдийн хар Өдөр бүлгийн гэрхэм цолыг дуудвал өндөртгөл наадмын гүлгийн мөрөндөө төчөөр өчтөн бүлгийн дөрөв өндөрсөн төгс урдан гэж цолдуулж байгаа цоо бүлгийн энэ дуудаг нь хөрмгийн шинжин гэвэл арва Энэхүү Дорногов аймгийн Дэлгэрх сумын цагаан хатуугийн нутаг дорших Чанман уулын далайг өөр зангил наадмын хурдан ихнесний мөрдийн уралдаанд дөрүүлж харагдсан хурдан хөлбөдийн алдар цолыг дуудлаа. За ихнесний мөрдийн уралдаанд Дорногов аймгийн Дэлгэрх алтан ширээ их итийхэн бол одоо тэнцүүхэн зайхан уралдаж айрыг төрүүгээ хуван үртлээ. За ихнесний мөрдийн уралдааныг бол одоо шагдрын өнгөрийн үр хөвгдөл жил үр ивэнтэн одоо хамтран ажил шагнаж урамшуулдаг тэр сайхан нандин уламжлалынхаа дагуу өнөө жилийн энэ Чанман уулын далайг өөр зангил наадмын ихнесний мөрдийн уралдааныг мөн одоо ивэнтэж шагнаж урамшуул Төмний интертайнмент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чиг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын тэнхээтэй эрсэд зориулв. Шилдэг технологи бүхий сүлүүлийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлтрээс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал.
газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёнбут Цэврэс. Ирүүл амьдралын инхий мана. Гэрэлт нарны дуяа, илж тулаамай хайрлах нь зогсолтгүй мөнх үргэлжлэхийн мэдл. Бид бүхний ажилч завсарлах эрхгүй өрөндөөлээ. Монгол нутгийн хөрсөнд бүрдсэн энэ л үнтэрдэн өнөөдрийн амьдралыг бүтээлцэж буй өмнө үеийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сүм аймаг улс даяар эрчим хүч гэрэл бүтээн болон цацрдаг юм. Нэгэн жарны мэдээн байгуулалт өмнө жилийн гал голомт. Таван долгой хувьцаат компани. Монгол Эквестрин компани нь дэлхийд хурдан морины нэмэлт тэжээл, витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт тэжээл болон витаминууд нь хурдан морины төсвөр чанарыг богино хугацаанд дээдсэгт нь хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, гаргалаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, өрчлөлтөн сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хэлтүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний эх өвс соёлыг нуруундан тээж ява. Эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86-16-1950. За дорн нуга аймгийн дэлгэр сумын цагаан хатуугийн нутаг төршөх чанман хан уулын тагтаг өөр сэнгэл наадам хурдан хязаалын насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрч байна. За хязаалын насны мөрдийн уралдаанд газар газараа зөвлөрсөн 33 хурдан үрэ үрдгүүлээд өнөөдрийн хэр сэнгэл наадам алтан доосон өрөгөөр ийхүү одоо гарааны зурхаар хөдөллөө. За хязаалынгийн уралдааныг бол одоо энэ цагаан хатуугийн нутаг тус одоо үйл ажиллагаагаа явуулдаг Wind Mining компани ивэнтэд хамтран ажиллаж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. За хязаалын насны мөрдийн уралдаанд одоо өнөө жил хурдан байгаа. Мөн одоо дааг шүтлэн насандаа сумрын нутагтаа хэрэг дөрөнд ордсон олон хурдан үрэнүүд одоо морцсон байгаа. За ингээ хязаалын насны мөрдийн уралдаан хямд шалан хурдан хөлгөөд гарааны зурхаар бол одоо хөдөлсөн байгаа дургун бүчийг үзэгч та бүхэнд дэлгэн харж байгаа. За 2001 оноос хойш одоо жил бүр улам тулгын зохион байгуулагдаж ирсэн чанман хан уулын тахлаг өөр зингил наадам жилээс жилдээс одоо хүрээгэндэлж өргөжин энэ хоёр зингил наадам бол одоо Дорногов аймгийн Дэлгэр суманд одоо бас нэлийн одоо томоохон дооцогддог ийм одоо уул тахлагын бэр зингил наадам болตก болсон байна. За энэ хоёр зингил наадамд бол одоо Сүхэн Хатар аймаг, Хэнтэн аймаг, Дорногов, Говьсүмбэр зэрэг аймагаас одоо Эрдэм нэгсүү яажэд Эрдэн Нурдан урд хөлөг мөртөөгөө өрөлдсөн очисон өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж байна. Өнөө жил одоо Дорногов аймгийн Дэлгэр сум сум үсгэн байгуулагдсныхаа 95 жилийн өдөр одоо учрын залгаж байгаа. Тэр одоо Түүх Тихон бэр зингил наадмын босгон дээр бас томоохон сорилог уралдаан өнөөдөр инхөө одоо зохион байгуулагдаж Дорногов аймгийн Дэлгэр сумын цагаан хат бригадын нутагт орших чанман хан уулын дэлгэр зингил наадмын хурдан хязаалангийн уралдаанд шанал шилэг хурдан хөлгөөд төхөөрөмжөндө одоо хурж байгаа дургун мөчийг үзэж та бүхэн дэлгэн гарч байна. За зашийн зэрэн жимэд засаг даргатай цагаан хат багийн зон олон бол одоо энэ хоёр зингил наадмаа жил өр одоо улам жилгэн зохион байгуулсан 21-р сум гарсаар одоо жил өр улам жилгэн зохион байгуулж ирсэн дүүхтэй. За ингээд өнөө жилийн энэ тагтаг хөвөр зингил наадам 18 дахь жилдээ бол одоо амжилттай сайхан зохион байгуулагдаж байгаа нэ. 2000 онд бол одоо энэ сайхан уул хангагаан бол одоо 18 шүншийг нь одоо зэрэг ажиллаа. 2001 оноос хойш одоо дахин дайж ирсэн ийм одоо уламжлалтай.
За уулангаан дахин дайна гэдэг бол одоо хурмус тэнгэрэн харагдаж замун одоо эдэ ундааныхаа дээжийг цус савдаг уулангаадан бас одоо хүндэтгэн дээжэл өргөн одоо зүслэн залбирж за энэ нутагт одоо хур ураа хэлбэгтэй сайхан зуны үлрэл ажиллах болдгоо гэсэн ийм одоо ерөөлөлдөгдлийн одоо уул тахилгын уралдааныг зохион байгуулдаг. За ингээ тайжи хурд 10 жил гэсэн энэ сайхан 50 хүн төгөрөмжийн араас хязаалан насны мөр гарааныхаа зурхаагаас эргэхэд одоо бэлэн болсон байгааг үзэж таарах харлаа. За хөрчидөө дорногоо ингийн дэлэрх сумын дахин тэрэн жимэд засаг дарагтай цагаан хатуугийн нутагт орших чанман хан уулын дахин ихэр цангал наадмын хурдан хязаалан насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. Гатар гатраа төрлөсөн 30 мөрийн хурдан хөлгөөд өнөөдөр ихэр цангал наадмын автан доосон өргөж байгаа синкер зэжнэтэй сайхан азраган хөрмөрийн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ бол одоо дорногоо ингийн дэлэрх сумын уяач Омбын хурдан зэрэг талсан хүрээ гарч ирсэн уршилж байгааг үзэж таахан гарлаа. Хамгийн ард талд нь улаан амттай өвхөтэй сайхан хонгор үрэнэг одоо гараад ирсэн уршилж байна. 13 настай ингэч нөхний хүн журдлуулж байгаа дорногоо аймгийн дэлгэр хисмийн үеэд молмын моторын хурдан хонгор буурдуур яваана. За ингээд хурдан хязаалан насны мөрдийн уралдааны үзүүрийн хитэн үрэний наадлаар цинкер зэжнэтэй сайхан азраган халдсан үрээ хөшөөлдөж байгааг үзэж таахан гарч байгаа. Энэ бол одоо дорногоо аймгийн дэлгэр хисмийн үеэд омбын хурдан халдсан үрээ бүүвэ гом гэдэг нэрээр нутгийнхан бол одоо амдахгүй сайн мэдэн. Энэ хитэн үрэний хамгийн ард талд нь улаан буурдуур гараад ирсэн Батэрдны буурдуур 35 номерт мөрдсөн байна. Дорногоо аймгийн дэлгэр хисмийн үеэд Сэндми хурдан хээр алдсан үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Одоо дорногоо аймгийн дэлгэр хисмийн цагаан хатвар гэдэг аймгийн алдарт үеэд Молмын хөв Батрын хурдан хонгор буурдуур одоо гараад ирсэн уршиллаа. За ам хүзүүн дээр одоо шар уцтай өвхөтэй сайхан хүрэн үрээ гарч иржээ. Дорногоо аймгийн дэлгэр хисмийн үеэд Тэрэн Батрын хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байгаа. Дорногоо аймгийн дэлгэр хисмийн хөв бол Монгол улсын авраг малчин Мажигхой хөв амар жаргалын хурдан дээр талсан үрээ хурдан хязаалан насны мөрдийн уралдааныг хошуу өлгөөд одоо нэлээд зэрэгэн хөдөллөө. За энэ бол одоо өргөн сумын баян архан уулын дахлаг хөвөрс ингээд наадмын өнөө жил одоо түрүү мөнгөний хурдалчаад байгаа ийм одоо хурдан үрээ дорногоо аймгийн дэлгэр хисмийн Монгол улсын авраг малчин Мажигхой хөв амар жаргалын хурдан халдсан үрээ нэлээд одоо зэрэгэн сайхан гарч хөдөлсөн бол дорногоо аймгийн дэлгэр хисмийн Гомбын хурдан халдсан үрээ хам хүзүүнд аир дорногоо аймгийн дэлгэр хисмийн Молмын Батрын хурдан хонгор уурдрын аиргийн уур дээр. За аиргийн дөрөв дээр дорногоо аймгийн дэлгэр хисмийн үе Тэрэн Батрын хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байна. За араас одоо шарт хэлнэтэй сайхан азраган хүрэн үрээ бас одоо ирдээ нийлж харагдаж байна. Энэ бол одоо өнгөрсөн жилийн чанман хан уулын дахлаг хөвөр цангал наадмын аир гэдэж байсан дорногоо аймгийн дэлгэр хисмийн аймгийн алдарт бие тайгийн мэр сайхны хурдан хүрэн үрээ байна. За энэ хүрэн үрээ бол одоо хязаалан үрээ 2007 онд ардын дэрэг хөвөр цангал наадмын түрүү мөнэд дурдлаад. За 6 настай хавчиг азар сэлэнгийн бүсийн уралдаанд төрүүлээ. Тэр жилийн ардын дэрэг хөвөр цангал наадмын аиргийн дэрэг дурдлаж байсан алдарт их сурдан зэрэг тацагны төл ийм одоо хурдан үрээ байгаа. За таа шүтлэн хоёр бол одоо сумынхаа наадмын дэс одоо хэрэгдэж байсан баг. За ингээд арын үрээнүүдийг одоо үзэгч таах хүндээ захан харуулнаа. За энэ одоо ардлаас улаан лэжнэтэй захан хонгор үрээ одоо нэлен гэрчтэй хэн уршилж байгаа харагдаж байна. Энэ бол одоо дорногоо аймгийн дэлгэр хисмийн аймгийн алдарт яаж мемрийн мэлэг үрийн хурдан хонгор халдсан үрээ юм байгаа юм. За ингээд дорногоо аймгийн дэлгэр хисмийн цагаан хатуугийн нутагт орших чанман хан уулын дахлаг хөвөр цангал наадмын хурдан хязаалан насны мөрдийн уралдааны нэлен архан талаар явж байгаа үрээнүүдийг харуулхад Эрдэнэ улсын хурдан цагаан шарга үрээ 39 номертэй мөрдсөн байгаа харагдаж байна. Мөрдөргөнгүүд нэлен одоо хөшөөлдө гарч ирсэн буурдрын энэ одоо Эрдэнэ нутгийн буурал гэдэг үрээ энэ дунд алд байна. Номергүй хөвгөтэй сайхан засмалттай хонгор. За энэ бол одоо дорногоо аймгийн дэлгэр хисмийн аймгийн алдарт яаж хорлын амдлын хурдан хонгор гарч ирсэн байна. Наадалт нь 282 номертэй мөрдсөн дэлгэр хисмийн сумын алдарт яаж намсрын жолон зүхийн хурдан хүрэн үрийн ус одоо гараад ирсэн уршилж байгааг үзэж таахан харлаа. За одоо өөртөө төлөрийнхөө өнөөдөр сайхан харуулгаа дэлгэр хисмийн үе Цэрэн Батгийн хурдан хүрэн үрээ цээж дүүхэн уралдаж байгаа жоохон хөшөлж байна. Энэ гурван үрээний хамгийн наадалт нь сайхан хул алдсан үрээ одоо гараад ирсэн дэлгэр хисмийн үе яаж гатар сүрэнгийн хурдан хул алдсан үрээ байна. Хамгийн заадалт нь бол одоо дорногоо аймгийн дэлгэр хисмийн сумын алдарт яаж Цинжүви хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн хөшөлж байгаа. Дунд алдсан сайхан буурд үрээ одоо гарч ирсэн дорногоо аймгийн дэлгэр хисмийн үе 50 Батгийн хурдан буурд үрээ байна. За өнгөн дээр нь дэлгэр хисмийн үе яаж гатар сүрэнгийн хурдан хул алдсан үрээ одоо гараад ирсэн 10 дэм багцаагаар явж байгаа хүрэн үрээг одоо үзэж таах хүндээ захин харуулж байна. За уршлаад одоо үлдүүрийнхээр өнөөдөр ахаа даруулнаа. Ногоон зөвний хатгийн закуутай сайхан хээр үрэнийг одоо гарч ирсэн уршилж байгаа бол Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумынс ирсэн амар сайхны хурдан буурдуур гарч ирсэн байна. Буурдуурийн өнгөн дээр за энэ одоо дорногоо аймгийн уяач аймгийн алдарт уяач Явхлангийн бүгэн алтар гэдэг үрээ одоо гарч ирсэн байгаа болтой байна. За аймгийн алдарт уяач Явхлангийн бүгэн үрээний заалтаар Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын амар сайхны хурдан буурдуур одоо гараад ирсэн байгаа. За дорногоо аймгийн дэлгэр сум гэдэг бол одоо Хинтэй аймгийн Гал Шир сум. За мөн одоо Сүхбаатар аймгийн төвшин жирээ зэрэг сумтай одоо хил залгаа оршдог ийм одоо Монголын хурдан бүрийн сүм өгшин сайхан нутаг байгаа. За өнөө жил бас одоо сум үсгэн байгуулагдсныхаа 95 жилийн одоо өчрөн залгаж байгаа. 95 жилийн одоо босгон дээр зохион байгуулагдаж байгаа томоохон зөрлөг уралдаан бол одоо яахан аргагүй чанман хан уулын дахлаг хөвөр цангал наадам байна. Энэ наадамд бол одоо олон газрын уяачид хурдан хурц үлэг мөрдөгө хүрэлцэн ирдэг өргөн мэлгэр сайхан наадам зохион байгуулагддаг. Өнгөрсөн жил одоо төмөн олон үзэгч та охиндээ төмний хэсгүүдийн уран бүтээлч хамтдаа энэ хоёр цангал наадмын бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж ирсэн бол өнөө жил ийхүү 18 дахь дахлаг хөвөр цангал наадмыг мөн одоо бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан буур дураа Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын амар
Амар сайхны хурдан буурдуур аим байгаа юм. За энэ гурван үрэний одоо дунд алтан сайхан бор шарга үрэнийг одоо гараад ирсэн уушилж байна. Энэ бол одоо Дорногийн ангийн дэлхийн сумын байж Бат сайхны хурдан шарга үрэ байна. За наа талд нь бол одоо сайхан хүрэн хэлцэн үрэ гараад ирсэн. Хүүхдийн номер бол одоо гүйцэл сайхан харагдаж өгөхгүй байна. За хамгийн цаа талд нь одоо ягаан авцтай үгэтэй ахаа сайхан хон үрэнийг одоо гараад ирсэн уушилж байгаа. Энэ шарга үрэ бол одоо Дорногийн дэлхийн сумын байж Баасан хүүгийн наран хүүгийн хурдан шарга үрэ. Төрөө нь одоо өнгөрсөн жил сумынхан мэрсэн гэдэг наад нь төрөө мөгний дурдсан хурдан хэрмэрэн 10-атын багцаагаар хурдсан бол хязаалт насны мөрдийн уралтаа шарга үрэ бас одоо гараад ирсэн байгаа. За гурван үрэний хамгийн ард талд нь яваад 220 номертэй мөрдсөн бор шарга үрэ бол Дорногийн аймгийн дэлхийн сумын байж Бат сайхны хурдан шарга үрэ. За одоо өөртөө үзүр ихээр өнөөдгийг харуулна. Мэгмэн мэлэг үрийн хурдан хон үрэ байна. Хамгийн ард талд нь дархин дуралдаад байсан азрахан хөрөн үрэ хүүхдийн номер харагдахгүй байж байгаа одоо хойшлоо. Энэ хэдэн үрэнийх нь өнгөн дээр Дорногийн аймгийн дэлхийн сумын байж жигжил сүрэнгийн 10-дангийн хурдан хол үрэ гараад ирсэн байна. Түүний ард тал дээр ногоон нэмнэтэй захан азрахан хэр үрэ гарч ирсэн. Одоо ирийн хэр гэдэг үрэ одоо бас гараад ирсэн байна. За өнгөн дээр нь бол одоо Дорногийн аймгийн дэлхийн сумын байж жигжил сүрэнгийн 10-дангийн хурдан хол үрэ одоо гараад ирсэн үшилж байгааг үзэгчтэй ахын гарч байгаа Сүхбаатар аймгийн Халдсан сумын хүн гадуу байгаа. За 10-дан гэж одоо залуухан уяач хүн байлаа да. Хол үрэгийн өөрөө одоо 50 жигөө дэргүүлж байсан. Ингээд өнөөдрийн хоёр сэнгэл наадмын хурдан хязаалтынгийн уралдааны үзүүрийн хэдэн үрэн дээр хол үрэн одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Энэ бол одоо жигжил сүрэнгийн 10-дангийн хурдан хол үрэ Сүхбаатар аймгийн Халдсан сумын хөшөлтэй юм одоо хурдан үрэ байна. За энэ дэлгэсэн харагдаж байгаа хонгор буур дээр бол 13 настай ингэчэн охины хүн журлуулж байгаа Дорногийн аймгийн дэлгэсэн сумын уяач Молмын Баттрын хурдан хонгор буур дээр. За утрын уяачийн аав нь одоо аймгийн алдарт уяач Молом энэ нэгдүгээр үеийн юу одоо энэ цагаан хатвагийн арья тим одоо хүн байгаа. Энэ дэлгэсэн харагдаж байгаа хатан сүг дамгатай сайхан хөрөн үрэ бол одоо дааг шүтэн насандаа сумынхан бэр наатанд айрагдаад. За өнгөрсөн жилийн одоо Чанман хан уулын дахлаг хөвөр зангил наад нь мөн одоо хэрэглэж байсан Дорногийн аймгийн дэлгэрийн сумын аймгийн алдарт үе тайгийн бэр сайхны хурдан хөрөн үрэ. За өнөөдрийн хөвөр зангил наатанд хүү дорж одвийнхэн одоо нэр дээр мордсон болтой юм байна. За энэ хөрөн үрэ бол одоо улсын хөвөр зангил наатанд хязаалан дөрүүлээд хавчи 6 насны хадраг хэрэглэж байсан сувдэн зэрдийн төлөө сувдэн зэрд талаг бол одоо Дорногийн аймгийн 70 жиргалынгийн дувсангийн эрдэн зөвдөгдөг хүний одоо унган адуу гэдгээр нь үзэгтэй охин сайн мэднэ. За ингээд адуу хүн хоёр бас одоо удмаа дагдгийг бас л одоо энэ хурдан хөрөн үрэ энэ дэлгэр нутагт одоо тод харуулж байгаа. Энэ бол одоо аймгийн алдарт яаж тайгийн бэр сайхны хурдан хөрөн үрэ юм байна юм. За хоёр сайхан уяаж бол одоо хурдан цагаан амар хурдан халдсан мөрөө ер нь их баг наад нь олон яригдд руулагсан харахгүй бол одоо дэлгэр нутгийн нэрийг бас одоо өндөр төр гэж байгаа ийм сайн уяачдын нэг нь байгаа. За үзүүрийн хоёр үрэний наад талд нь бол одоо Дорногийн аймгийн дэлгэр сумын гомбын хурдан халдсан үрэ. За цаа талд нь Дорногийн аймгийн дэлгэр сумын Монгол улсын авраг малчин мэжиггүй хөө амар жаргалын хурдан дээр талсан үрэ гарч ирсэн. Их гомын зэрэгтний хөлгийн нутаг уу Дорногийн аймгийн хөргөн сумын нутаг дорших баян хайрхан уулын дахлаг хөвөр зингэл наад нь өнөө жил одоо төрөө мөгнө дурдсан ийм одоо хурдан үрэ байгаа. За ам хүзүүнээр бол одоо гомбын хурдан халдсан үрэ гарч ирсэн. Нутгийнхан бол одоо бүүвэ гомб гэдэг. За ингээд өнөөдрийн энэ дахлаг хөвөр зингэл наадмын хурдан хязаалт насны мөрдийн уралдааны өнгөн дээр одоо дэлгэр нутгийн хоёр сайхан хөрөн үрэ гарч ирэх хөдөлсөн юм байна. За Дорногийн аймгийн дэлгэр сумын Монгол улсын авраг малчин мажигийн хөө амар жаргалын хурдан халдсан үрэ нь одоо үүтэн өмнө ирээтэй сайхан хөдлөөд байгаа. За ам хүзүүнээр Дорногийн аймгийн дэлгэр сумын гомбын хурдан халдсан үрэ гараад ирсэн байгаа. За мөр бол одоо ер нь газрын дээж нь гарч ирсэн. Өнөө жил одоо зуны дунд сарын шиний 21-ний одоо хүлэг цаан өдөр зохион байгуулагдаж байгаа. Дэлгэрийн нутаг одоо хур ураа багтай жаахан гандамл дуухан харагдаж байна. За энэ одоо тахлын хөвөр зингэл наадмын маргаан шүтрэн нь одоо 3 дугаар үгийн нутаг дөрших одоо цагаан хад уулын тахлын хөвөр зингэл наадам бол одоо зохион байгуулагдана. За ингээд дэлгэрийн нутгийн зон болон бол одоо уул хангагаан дахин дайсан хурмасгийн одоо хурмас тэнгэр бол одоо хураа хайрлаг байгаа. За ингээд өнгөн дээрээ Дорногийн аймгийн дэлгэр сумын яаж мажийн амар жаргалын хурдан зэр талсан мөрөө бол одоо хөдөлсөн аваарэ. Биэрэнд дүүхэн зүйлтэй сайхан зэр талсан мөрөө бас л одоо ер нь тунлзаж байдаг мөрөө байна. Мөр дэргэд л одоо хөдөлж эхэлсэн. За ам хүзүүн дээр яваад байгаа гомбын халдсан үрэ бас л одоо гарсан цагаас эхэл сайхан дархин дуралдаад байгаа. За халдсан үрэ харин одоо буруу жишээ чаахан одоо цаашаа явчих гэдэг юм биш үгаа та хамтаараа дөхшиг харагдаж байна. За цаа талд нь гэдэгт олон машин дагаж байгаа өнөөдрийн наад нь халдсан үрэг ч одоо яран хадууруулчихгүй баха. За өнгөн дээр юм бол одоо Дорногийн аймгийн дэлгэр сумын Монгол улсын арга малчин мажиг юу амар жаргалын хурдан халдсан үрэ. За ер нь одоо тун сэлүүхэн хараагаад байгаа үрэ байна. За бас л одоо вэрэн дүүхэн зүйлтэй босоо дүүхэн дөрвөн жаста ийм одоо үрэ байгаа харагдаж байна. Ам хүзүүний халдсан үрэ бол одоо аман дататай өршлээд байгаа. За гэхдээ бол одоо халдсан үрэ чаахан одоо цаашаа ханарх гэдэг үрэ шиг харагдаад байгаа юм. За эргээд одоо замдаа орсон хоёр үрэний хооронд өнөөдрийн наад нь бас л одоо галтайхан уралдаан гарахыг байг газар гом байна. Хоёр халдсан үрэ бол одоо өнгөн дээр нилэн зэрэгэн сайхан гараад ирсэн өршөлж байгааг үзэгчтэй авахын гарч байгаа. За ингээд Дорногийн аймгийн дэлгэр сумын нэгдүгээр хөг юу одоо цагаан хад бэргэдийн нутаг дөршөг Чанман хан уулын дахлаг хөвөр зингэл наадам 18 дахь жилийн амжилттай захан зохион байгуулагдаж өнөө жилийн дахлаг хөвөр зингэл наадмын хурдан хязаалт насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дорногийн аймгийн дэлгэр сумын харьяат Монгол улсын авраг малчин мажигийн хөө амар жаргалын хурдан
Сэр талцсан үрийн одоо та гарч ирээ. Сэр ихэн одоо хөтөлсөн яваарай. За энэ тахлаг ихэр зингэл наадмыг энэ цагаан хатуугийн засаг дараага дашийн цэрэн жимэд бол одоо 2001 оноос хойш одоо улам жилхэн зохион байгуулж ирсэн. Нутгийн ард иргэдтэйгэн одоо хамтран зохион байгуулдаг ийм одоо өргөн дэлгэр сайхан тахлаг ихэр зингэл наадам 18 дахь жилдээгэн одоо учрын залгаж одоо тахлаг ихэр зингэл наадмын хязаалангийн уралдааны өнгөн дээр амар жаргалын хурдан халдсан үрийн уурслаад байгаа. Өнөөдрийн хязаалан насны мөрдийн уралдааныг Wind Mining компани хамт олон ивент эдгэн шинэ зөвшөөрч байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дахин дуулгая. За ингээд чанман уулын дахлаг ихэр зингэл наадмын хязаалан насны мөр баранд орж ирэхэд Дорног аймгийн дэлгэр гисмийн уяач Мажийн амар жаргалын хурдан халдсан үрэ төрүүлэн ир түмэн олныг үсгэж тод мөгнэ торгон жолоо өрг боллаа. Ам хүзүү хайргийн уруу өрөө холбоотой байгаа. За өнгөрсөн жил одоо энэ дахлаг наадмын харигдсан тайгийн бэр сайхны хурдан хөрмөрэ арахгүй хурдан гэдгийг баталж ахин одоо ам хүзүүнд дурдлаа. Айргийн урууд Дорног аймгийн дэлгэр гисмийн уяач Гоммын зэрэг талцсан үрэ хурдлаа. За үзүүрийн уруу өрөөч одоо үнэнхүү хол тасарсан байх чинь вэ. За 4 5 2 2 бол одоо холбоотой шүү. За өнгөн дээр нь бол одоо Дорног аймгийн дэлгэр гисмийн уяач Жигжиг төрөнгийн 10 дангийн хурдан хулуур яарч ирж байна. Сөхөө хатрын ангийн халдсан сумын хөвшөлтөй 10 дангийн хурдан хулуур ээ. 10 дан гэж одоо дөнгөж мориноос сасагдсан ийм одоо 10 хэдхэн настай залуу байлаа. За өнөөдрийн энэ тахлагийг үргэлжлэн ингээд наад нь хурдан хулуур энэ одоо Айргийн дэрв дурдлаа. Айргийн тавд бол одоо Сөхөө хатрын ангийн төвшин жирээ сумын уяач амар сайхны хурдан буур дүрээ хурдлаа. За төвшин жирээ нутаг бол одоо дэлгэр гисмтэй хил залгаа оршдог. За бас л одоо дэлгэрхийн дэндүүд айж галсан байна. Төдвийн бүтэн адуунуудын өгшил одоо энэ нутагт олон ороон байдаг. За араас бол одоо энэ хонгор буурдураа Малмын Батрын хонгор буурдураа байна. За мөн одоо энэ Бат тулгын хурдан хүрэн халдсан үрэ орж ирж байна. За мөн одоо Ваасан хүүгийн наран хүүгийн хурдан шарга үрэ. За ингээ наран хүүгийн хурдан шарга үрэ 6 дурдлаа. Малмын Батрын хонгор буурдураа 7 дурдлаа. Дэлгэр гисмийн уяач Мажигийн Бат тулгын хурдан хүрэн халдсан үрэ 8 дурдлаг шиг боллоо. Аймгийн алдарт яаж хорлын амдлын хурдан хонгор үрэ 9 орж ирж байгаа харагдаж байна. Мингмарын мэлэг үрийн хурдан хонгор үрэ одоо нилэн дэгрхэн ороод ирж шиг боллоо. За 20 номерт ямардсан Цинживи хурдан хөрмөр яваа сота 10 жаахан гранадаар орж ирж байна. Ави Дормоо аймгийн Нэлэр сумын 2 дугаар вагийн уяач Монгол улсын саймалч Мажиг гэдэг хүний амар жаргал гэдэг байна. За миний энэ унгаа дудаа тааж дууны өгшөлттэй. Энэ жилийн 2-3 дахь уяа ихэд нэг хязаал юунд хаврын нэг бооцоод уралдаанд төрүүлсэн. Тэгээ өргөний баяа хайрхны одоо дахлаг уралдаанд бас төрүүлсэн. Тэгээ нь 3 дахь орлооч. Аа би энэ Дорног аймгийн Дэлгэр гисмийн уяач Ууган Буй гэдэг юм байна. Эцэг тал нь манай хунгийн будаа зэрэгнийх. Эх тал нь Жамцын хүрэнний хөвчлөлтэй. Дагандаа 2 жижиг наадам дээр хэвчсэн. Сумын зэргийн ганц анзарг гэж юм авсан юм. Энэ алдаа суудлын дээр зэрэгний. Суудлын дээр зэрэгний яг гал тэл. Тийм үү байна. Тааш хүтлэн суман дайрагдсан. Тэн 10 гаруй медальтай. Эдэн бас энд гоё төрсөн. Энэ уулын тахнаад байна. Эдэн бас гоё төрсөн. Энэ жил 3 давхар яарэ. Урд нь 2 гэж жижиг наадмад бас харагдсан. Нэг ам үзэд нэг 3 төрсөн. Оо баяр наадам энэ уул харихны маань тахлаг сайхан болж байна. Магадад одоо хороор орч сайхан болох байлгүй дээ. За Эсквадрын төсний зэрэг сумын сумаас ирж оролцож байна. Норсрын гамар сайхан гэдэг хүн байна. Буур дурын 5 дарсан даа хэрэгтэй байна. За энэ төсөнд дамжуулаад аав ээж нутгийн зон голондоо энэ өдрийн төмөө амгалан гартгая. За энэ бол манай өөрийн унгаа дуу. Улс төрс өөр мөртэй Монгол хэртэй нсос орсоо. Тийм хатаа. А урд нь нэг дааганда нэг баг нэг юу бас 6-7-оор энэ ариг баг багтаа бол нэг 6-7-оор л орж ирсэн. За нааг Дорногой минь дэлгэрсэн мэ 3 дахь өгөө яаж 10 дан гэдэг. За энэ Сүхбаатар аймгийн Халзан гаралт өрөө манай ах ээжийн ах ээжийн дүү Мөнгөн Шагыг өрөө байгаа маа. Тэгэ анх удаа уралдаад цагаатынхаа надад цайхан дөрөвт орлоо. Баяртай байна. Оо ерөө уралж байгаагүй өрөө анхных нь уралдаа. Тэгээ сайхан дөрөвт орлоо. Сайхан байна. Вот.
Заахгүй дөрөнгө аймгийн дэлгэр сумын цагаан хатуугийн нутаг дорших нутгийн төмний шүтэн болсон Чандван хаан уулын тагтагвар зангил наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн өрөвтөн түрүүл жаргалсан хурдан хөлгүүдийн алдар цолыгдууд шагналыг гард болон хөвж өрөв гэж байна. За хязгаарлан насны мөрдийн өрөвтөнийг бол одоо энэ цагаан хатуугийн нутагт үйл ажиллагаагаа явуулдаг Wind Mining компани хамт олон бол одоо ивэн дэлгэрийн шагналыг журамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дахин дуулгая. За мөн одоо энэ дэлгэрийн нийт одоо хамтран ажиллаж байгаа хүн албан байгууллага бүгдэнд нь бол одоо цагаан хатуугийн засаг дарга тэрн нэмлийн одоо нэрийн өмнөөс баярлсан даргаснаа бас одоо илэрхийлэх зүйтэй. За ингээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанд орон нутгийн амгийн дэлгэр гэсэн юм. Мажийн амар жаргалын хурдан зээл талсан үрэ 4 мөнгөд дурдаж тайгийн бэр сагны хурдан зээл дүрэ амын хүзэн дурд болсон бол дэлгэр гэсэн юм уяаж гомбын хурдан зээл талсан үрэ айргийн 3 дурдаж орон нутгийн дэлгэр гэсэн юм уяаж жигжиг зүрхний арвдангийн хурдан уул үрэ айргийн 4 дурдаж Сүхбаатар амгийн төвшин жирэ гэсэн юм уяаж амар сагны хурдан буур үрэ айргийн 5 дурдаж уралдан уйсан эдсэн унсан гоогад наатамчин олноо байсагаа. За ингээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанд төрүүлж аргасан хурдан хөлгөө Дорногой ангийн дэлгэр гисмийн цагаан хатуугийн засаг дарга дашийн тэрэн нэмэг дэргүүлээ нутгийн ард иргэд нь бол одоо шагналыг гард болон хөвж байр хүргэлээ. Мөн дүнчлэн ивэн дэлгэн зохион байгуулж Wind Mining компани төлөөлөл бас одоо өнөөдрийг хэлсэн гэдэг наадмын хязгаарлангийн уралдаан төрүүлж аргасан хөлгүүдийн шагналыг гард боллаа. Төмний интертайнмент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Дах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Шилдэг технологи бүхий сүлүүний нэвлэх машинууд тасралтгүй хүн нэн ажилсаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлтрээс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоон зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан соён бүт цэвэрс. Ирүүл амьдралын инхий манаа. Шүний охо. Нөгөө мэйлээгээ яаж шалгадаг вэ? Аавтаа заагаад өгөөч. Ой, апитийн зөндөө хэлсэн штэ марцсан машин. Бөө, заав нь сандгүй. Миний охин заагаад өгч хэлдэ тэхүү. Ийш орой энийг даар гэж хитэ удаа хэлүүлэх гэсэн бэ? Зүнц юм уу? Эсвэл тэнийг юм уу? Ава, бороо яагаад орт юм бэ? Ава, шуво яагаад нисдэг юм бэ? Ава, өвс яагаад урагддаг юм бэ? Ава, мод яагаад ногоон өнгөтэй юм бэ? Ава, ава. Ава, охиныг уучлаарай. Айл өрх бүрт аз жаргалыг Монгол сад. За ёстой болохгүй. Араас нь ажиллана ажилтай. Амраа баатаргүй дөрмийн дагуулыг татна. Өөрөөс хадаасаа сонгодог болтой. Хизээс ажиллаан алдаж үзээгүү. За болио. Мархаш чухал ажилтай гэдэг ах чи дээ. Дөрмийн дагуу яах юм нэг кондишн. Ашиг дараа дахиад кондишн. Асуудал багхгүй. Тийм үү? Өмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа кондишн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн. Албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яах юм нэг кондишн. Ясны дараа нэг кондишн. Үнхээр юм нэг
би батлна. Эрхэм үйлс та бүхнийг Ирланд улсад үйлдвэрлэгдсэн Тайран Бэрэнди адууны нэмэлт тэжээл таминуудыг хөрвнөөр хэрглээрэй. Сүүлийн жилдүүдэд одоо миний хувьд бол энэ хөвгтөлтүүнүүдийг хэрглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Карнол, Спид Эксел гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Морь ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрглэж байна. Стай Саунд гэдэг энэ хөвгтөлтүүн бол одоо хулгарын хатгаас хэрглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ хүү бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөр суулгахаас бас сэргийлсэн юм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн дор хуцаар холбоороорой. Бидний үлрэлийн доолын 17 дугаар жирны урвуулаг чимэг шорон гахаа жилийн дуны дунд цагаан амрын сарын шиний 21-ний бэлэг цай өдөр Монголын хурд номерны сүм өгшөл нутаг болго Дорногов аймгийн Дэлэр гис сумын цаан хад үргээлийн нутаг зохион байгуулагддаг чанман хан уулын тахлаг хөвөр зингил наадам хурдан дагны хурлдаанаар үргэлжлэн үзэгч таа хөндөрж байна. За ирээдүйн өмнөх хурдан дагны хурлдаанд газар газар зүйлэрсэн 22 хурдан дааг одоо бүртгүүлэл мордсон байна. За энэ хамгийн наадалтыг бадгаа цагаан нэмнэтэй захын хүрэн дааг бол одоо Дорногов аймгийн Дэлэр гис сумын уяаж Батбаярын нүм баярын одоо хурдан Сэрдэ одоо мордсон байгаа харагдаж байна. Энэ хамгийн ард талд нь яваад байгаа ягаан нэмнэтэй сайхан хээр дагуул түрүүн хурдан хязгаарлалтын системийн мөрдийн хурлаанд алдсан үрэгэн дөрөв магнаа дурдлуулсан Дорногов аймгийн Дэлэр гис сумын Монгол улсын аварга малчин Мажигийн хөө амар жаргалын хурдан хээр даг хүрэн дааг ер нь хойлон одоо мордсон байгаа харагдаж байна. За ингээд Дорногов аймгийн Дэлэр гис сумын цагаан хатуугийн нутагт жил бүр уламж зулган зохион байгуулагддаг чанман хан уулын дахь хөөс ингээд наадмын хурдан дагны хурлаан чанд шалгаар гарааны зурхаар хөдөлсөн дагнуудыг үзэгч гэсэн сумын алдарт юу яаж бадрын дөр төрми хурдан хонгор дааг байна. За төр улсынхаа сүлдэн хүлэг эрдэн морон дэлтэн залсан морчин дээ тиймэрдэг думан ардын дрий хоёр зингил наадмынтайгаа өтрөн долоход цөөхөн хоног өлдсөн одоо энэ сайхан мөч юу үндэсний хөрийн зингил наадмын жаргалтын дэлгэр аялгаа ихшгэлэн байгаа энэ сайхан цаг мөчөд Дорногов аймгийн дэлгэр гэсэн чанман хан уулын дахлаг хөр зингил наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хурдан дагарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Газар гатраа зүгэлэрсэн 22 ирээдүйн өмнө нөхөд ийхүү гандар үн дуурга гатар хөмбөрдөн энэ хурлааны тэнгэр дээр алтан доосон өргөж байгааг үзэж таа хүн одоо дэлгэн гарч байна. Сайн ингээд хэдхэн мөчин дараа үзэж таа хүндэн өнгөний дагнуудыг одоо сайхан харуулъя. Дорногов аймгийн дэлгэр гэсэн чанман хан уулын дахлаг хөр зингил наадмын хурдан дагны хурлааны дундхан багцаа 900 нэмнэтэй Монгол эмэлтэй өгөөд хонгор дагараад ирсэн Дорногов аймгийн дэлгэр гэсэн юм яаж Батбаярын дүм бэрийн хурдан хонгор дааг байна. Наадалт нь 282 номертэй мордсон Монгол эмэлтэй өгөөд жижигхэн хүрэн дааг бол Батэрдний хүрэн дааг байна. Өмнө нь ногоон нэмнэтэй улаан онцтой өгөөд болсон хүрэн дааг бол одоо Дорногов аймгийн дэлгэр гэсэн Молмын Батрын хурдан зэр дааг байна. Энэ хамгийн ард тал засмалтэй зааралдаа гомдөрчийн зарал гэдэг дааг гараад ирсэн байна. Мөн одоо хул мөртөө тавиад хөдөлж оролдоо туга улаан зоо нэмнэтэй бор дааг бол Дорногов аймгийн өргөн сумын алдарт юу яаж Бат утганы хурдан бор дааг байна. За Дорногов аймгийн дэлгэр гэсэн Монгол улсын аварга малчин Мажигийн хөө амар жаргалын хурдан хүрэн зэгийн дааг нь одоо гараад ирсэн өшөөж байгаа бол Дорногов аймгийн дэлгэр гэсэн яаж Мөнхөрдний гомбрагчаагийн хурдан шарга дааг бас одоо гараад ирсэн. За өнгөн дээр нь 10 настай хадзы охины хүн журдлуулж байгаа Дорногов аймгийн дэлгэр гэсэн яаж Даваасрынгийн одон жимдийн хурдан бор дааг гарч иржээ. За одон жимдийн хурдан бор дааг одоо энэ хоёр дааныхаа өнгөн дээр захин гараад ирсэн өшөөж байгаа бол 13 настай батрагчаагийн хүүгийн одоо хүн журдлуулж байгаа гомбрагчаагийн хурдан шарга дааг гараад ирсэн. За одоо өнгөнийхөө дагнуудыг сайхан харуулна. Монгол улсын аварга малчин Мажиггүй хөө амар жаргалын хурдан хээр дааг энэ одоо хурван дааны хамгийн наадалт нь байна. Түүний ард талдаар цагаан нэмнэтэй сайхан хүрэн дааг байгаа.
За энэ бол одоо Дорногов ангийн дэлгэр сумын уяач Батбаярын нүм бэрийн хурдан зэр дагаа 10 настай Гандима охин хүнжирлүүлж байгаа. Өнөөдрийн хөр зингэл наадмын хурдан дааганы уралдааны үзүүрийн хэдний ард дээр гараад ирсэн байна. Энэ наадаар Дорногов ангийн дэлгэр сумын уяач Мажигийн ямар жаргалын хурдан хээр дагараад ирсэн хүшэлж байгаа. Цаа тавд нь одоо сайхан засвар лэлтэ улаан хонгор дагуулжлаад байгаа. Дорногов ангийн дэлгэр сумын алдарт уяач Батбаярын дөрдөрмийн хурдан хонгор дагаа. За өнгөний хоёр дагыг үзэж таах хүн дээ. Харуулж ирэхэд Дорногов ангийн Алтын ширээ сумын ангийн алдарт уяа шоотри хөрөнд баатын хурдан бордаа гарчрыг хөдөлсөн байгаа харагдаж байна. Өнөө жил одоо 3 төрөл 1 ам хүзүүчээд байгаа ийм одоо хурдан дааг ам хүзүүнээр Дорногов ангийн дэлгэр сумын алдарт уяа намтрын жолон сүхий хурдан калзан дааг одоо гараад ирсэн байна. За ингээд арын 2 дааг нь одоо өнгөнийхөө 2 даагтай залгалаа. Монгол улсын авраг малчин Мажигийн амар жаргалын хурдан хээр дааг за хамгийн цааталт нь Дорногов ангийн дэлгэр сумын алдарт уяа дөр төрмийн хурдан хонгор дааг гэсэн ийм дөрвөн дааг бол одоо гараад ирчээ. За үзүүрийн одоо ингээд дөрвөндө гарынхаа дагнуудаас нилэн зэрэгэн тасарсан дөрөвдөр явдгаа сумын алдарт яаж батрын дөр төрмийн хурдан хонгор дааг за аргагүй бас одоо шандастайхан дөрсөн адуу байндаа үзүүрийн гурван одоо даахтайгаа өн холбож уралдаад байхыг бодоход энэ хонгор дааг бол одоо аргагүй бас одоо тусгай дуухан дөрсөн юм одоо дааг багшаг байна. За өнгөний хоёр дааганы өнгөн дээр юм бол одоо Дорногов ангийн алтын ширээ сумын ангийн алдарт яаж шоотри хөрөл батын хурдан мөр дааг гэж хөдөлсөн. Ам хүзүүн дээр нь Дорногов ангийн дэлгэр сумын алдарт яаж намтрын жолон сүхий хурдан зэрэг алдсан дааг байгаа. Аяргийн гурвдаар дэлгэр сумын Монгол улсын авраг малчин Мажинхүү амар жаргалын хурдан хээр дааг гараад ирсэн шилж гоодац сан эргэн дөрвдөр уршлаад байгаа засмал элтэй сайхан монгол хонгор дааг Дорногов ангийн дэлгэр сумын алдарт яаж батрын дөр төрмийн хурдан хонгор дааг юм багамаа. За ингээд Дорногов ангийн дэлгэр сумын цагаан хатуугийн нутаг төршихө чандман хан уулын дахлах хөр зангил наадны хурдан дааг гараа нахаан зурхаагаас эргээд цул бол одоо гүйцэл сайхан задарсан байгааг үзэж таах хан харж байгаа. Үзүүрийн дөрвөн дааг гарынхаа хэдэн дагнаас мөлен зэрэгэн байгаа. За дөр төрмийн хонгор даагийн хөөгт нь хоёр даар нь гойдож аваад одоо өршлөж байгаа харагдаж байна. Дэлгэр сумын уяач мөнхөрдний гомбрагчаагийн хурдан шарга даа гарын хэдэн дагныхаа өнгөн дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорногов ангийн дэлгэр сумын уяач Аваатрынгийн нутгийн чимди хурдан мөр дааг саадалт нь байна. За төрийн одоо алтан сүйн бодол байгаа толгойн дээр мандуулсан хөөгтэй захин хонгор дааг нэг одоо гараад ирсэн байна. Энэ бол Дорногов ангийн дэлгэр сумын Батбаярын дүм бэрийн хурдан хонгор дааг. За хамгийн ард талд нь Дорногов ангийн өргөн сумын алдарт уяач Бат тутгын хурдан мөр дааг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэж таах харж байгаа. Тархин дурлаад байсан. За зэр дэг одоо жахан хойшилсан байна. Энэ бол одоо Дорногов ангийн дэлгэр сумын уяач Батбаярын дүм бэрийн хурдан хөрөн дааг юм байнамаа. За бас л одоо авраг дуухан сайхан дарагдлагаа тэ хөрөн дааг өнөөдрийн хөрөнгө зингэл наадмын үзүүр хэдэн дааны ард дээр оруулаад байгаа. Жахан хойшилж байгаа харагдаж байна. За энэ дөрвөн дааны хамгийн наад бол нь Дорногов ангийн дэлгэр сумын уяач дүм бэрийн хурдан хонгор дааг гарч ирсэн. Батбаярын дүм бэрийн хурдан хонгор дааг одоо гараад ирсэн. Зэр дэг тархин дурлаж байгаа жахан үлдсэн байгаа. Хамгийн ард талд нь 10 настай хадсан явахны хүн журлаж байгаа. Бодон жимдийн хурдан мөр дааг уршлаад байгаа. За өнгөн дөр нь бол одоо Батбаярын дүм бэрийн хурдан хонгор дааг за мөн одоо тун талд нь гомбрагчаагийн хурдан шарга дааг гараад ирсэн. За энэ наадлаар одоо битүү нэмнэтэй сайхан засмал элтэй хээр дааг бас одоо гараад ирсэн байна. За хээр даагны бол одоо хүүхдийн номер одоо гүйцэл сайхан харагдаж өгөхгүй байна. За энэ хэдэн дааны хамгийн заадалт нь бол одоо сайхан хор дааг уршлаа дуга Дорногов ангийн өргөн сумын Бат тутгын хурдан мөр дааг за мөн одоо Мөнхөрдний гомбрагчаагийн хурдан шарга дааг бас одоо гараад ирсэн. За энэ дөрвөн дааныхаа өнгөн дөр бол одоо сайхан хонгор дааг уршилж уралдаа дуга Дорногов ангийн дэлгэр сумын уяач түм бэрийн хурдан хонгор дааг байм. Өнөөдрийн наадмын одоо хоёр дааг мөрдүүлсэн хүрэн дааг нь одоо дахин дурлаж байгаа хойшилсан бол хонгор дааг нь арын хэдэн дааныхаа өнгөн дээр гараад ирсэн Монгол эмэлтэй үгтэй өршилж уралдаад байгаа. За өнөөдрийн хоёр зингил наадмын хуурын духан толготой сайхан хонгор дааг бол одоо үзүүрийн хэдэн дааны ард дээр одоо гараад ирсэн тав дээр өршилж байгааг үзэж таах хүн харлаа. За тасарсан дөрвөн даагийг өчө та охиндээ сайхан харуулъя. За дөрөв дээр бол одоо Дорногов ангийн дэлгэр сумын Монгол улсын авраг малчин Мажигийн хөө амар жаргалын одоо хурдан хээр дааг хэвээр юм аа. За цаа талд нь бол одоо Дорногов ангийн дэлгэр сумын алдарт яаж батрын дөр төрмийн хурдан хонгор дааг. За ооны наадмын одоо хоёр жаргалчаад байгаа ийм одоо хурдан дааг байлаа. Засмал үлтэй сайхан цагаан хонгор дааг өнөөдрийн хоёр зингил наадмын үзүүрийн гурван даагтайгаа одоо холбож уралдаад байхыг бодоход энэ хонгор дааг мөн ЭТ бас одоо сайн адуу гарах нэ. Аргагүй одоо хурдан адуу байна. За ард дээр нь одоо хээр дааг уршаад байгаа амар жаргалын хурдан хээр дааг Ирлис Монгол гэж одоо ялгалгүй уралдуулсан юм байна. За ингээд хонгор дааг бол одоо хээр дааганыхаа өнгөн дээр за наадтар нь одоо хээр даагийг дайруулах нэ. Ташаагийн дээр төлөө ороод ирсэн. За амар жаргал гэдэг үеэс бол одоо хязаалт насны мөрдийн уралдаанд халдсан үрэгээ холдруулсан байгаа. Хээр дааг нь одоо 3 дээр гараад ирсэн бол 298 номертэй мөрдсөн Дорногов ангийн дэлгэр сумын алдарт яаж намсрын чулуун сүхий хурдан халдсан дааг ам хүзүүн дээр байна. За амар жаргал намсрын чулуун сүхий яаж бол одоо хурдан игнасны мөрдийн уралдаанд хар морин дэргэн дурлж байгаа одоо яхан хойшилчих шиг болсон. Өнгөрсөн жил тайжи хурд уралдаанд хээр эзрэг бас одоо хайр гэдүүлж байлаа. За өнгөний бүр дааг юу нэгсраад байгаа дааг байна да. Дорногов ангийн алтан ширээ сумын ангийн алдарт яаж шоотри хөрөл батны хурдан мөр дааг өнөө жил одоо 3 төрөлд 1 ам үзүүчээд байгаа ийм одоо хурдан дааг байна лээ. Эцэг дэлдэн төв аймгийн жаргал сайхан гэдэг хүнээс ирсэн бор азарга гэж одоо эзэн уяач нь ярьж байлаа. Эхэн нь бол одоо өөрийн унгангүй байгаа. За энэ одоо бор дааг өнөөдрийн хөл зингэл наадмын гавсан цагаас эхэлж усаа сайхан хөтөлж уралдлаа.
За ингээд Орнгов аймаг Дэлгэр сум Саган хатвар гэдэг нутаг дотоод зохион байгуулагч Чандман хан уулын төлөө хөөр зангил наадмын хурдан дааганы хурлааны үзүүрийн гурванд за аргагүй л одоо ялгаж харагдаж байгаа гэдэг үзэгчтэй ахын харж байгаа өнгөний бурдаг одоо мэдээс ирэхэн амар жаргалын хурдан хэрдэг хам үзүүр орж ирлээ. Намтрын жилуун зөхийн хурдан дээр алзан дааган 3 дээр байгаа харагдаж байна. За халдсан даагыг одоо хэр дааганы зөв талаар нь туулуулаад ахиад одоо хам үзүүр орж ирсэн. За халдсан даагчуд одоо жижиг гэн дааг байна. Цаатлын хэр дааг нь одоо аль дараа моёроор арын ёс одоо илүү юм байна. За ингээд өнгөний одоо бор дааган дээр арын 2 дааг нь осол одоо хойрхон дөвнөхнээ. Өнгөн дээрээ шовтой хөрөл баатрын хурдан бор дааг байгаа. Дорногов аймгийн алтан ярэ сумын аймгийн алдарт юу шовтой хөрөл баатрын хурдан бор дааг. За хам хүзүүн дээр Дорногов аймгийн дэлгэр сумын мажин амар жаргалын хурдан хэр дааг байгаа. За хээр дааганы хөөгдөж одоо ер нь тун одоо амраатай дараатай өршлүүлээд байгаа та. За ингээд хурдан дааг баран дөрж ирэхэд алтан ширэ сумын аймгийн алдарт юу шовтой хөрөл баатрын хурдан бор дааг. Өнөөдрийн хөрөл зингэл наад нь 11 номертэй мордож төрүүлэн ирлээ. За 335 номертэй мөрдсөн Монгол улсын авраг малчин мажгийн юу амар жаргалын хурдан хэр дааг ам хүзүүн дурдлаа. Хязаалт нь дөрүүлсэн бол дааг нам хүзүүн дурдлаж байна. За Эргийн урд Дорногов аймгийн Дэлгэр сумын алдарт юу яаж намтрын жолон зүхийн хурдан зэрэг талцсан дааг орж ирж байгаа харагдаж байна. 293 номертэй мөрдөж энэ өдрийн бэрэг зангал наад нь Эргийн урд дурдсан бол Дэлгэр сумын алдарт юу яаж Батрын дөрдөрмийн хурдан хонгор дааг үзүүрийн 3 өндөр даагтайгаа хойд оролцоор байгаа. Өнөөдрийн хөрөл зангал наад нь Эргийн дөрөв дурдлаа. Эргийн 5-ийн хонгор дааг. За ингээд Айргийн 5-т одоо Дорногов аймгийн Дэлгэр сумын Батбаарийн дүмбэрийн онгор дааг за 6-д өргөн сумын Баттоттогны хурдан мурдаг хурдлаа. За 7-ийн ширэг дааг Дорногов аймгийн Дэлгэр сумын ёоч Мөнхөрдний гомбрагчаагийн хурдан ширэг дааг орж ирж байгааг үзэгчтэй охин одоо талтан харж байна. За ийхүү Дорногов аймгийн Дэлгэр сумын цагаан хатуугийн нутаг дөршөх Чанман хан уулын төлөө хөр зингэл наадмын хурдан дааганы хурлаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж баранд орлоо. За би Дорногов аймгийн Дэлгэр сумын намсаан жолооч гэж юм байна. Миний алдсан дааганы одоо мөч банзрагчийн алт ууйг залуугийн унгаа дааг огомоо. Энэ жил одоо 3 дахь ал оруулж байна. Оо жижиг наадмынд. За би аймгийн алдарт байж хүрэл алдар гэдэг юм байна. Дааганы удам мөч. Аа энэ эхний манай адууны урт хэр алдарны төл. Эцгэн энэ Төв аймгаас нэг жаргал сайхан явах хүрээс нэг бараа дээр гавсан. Тэрвийн төлөө. Цагны амжилтууд. За 3 төрүүлж, 4-тгээ төрүүлж байна. Нэг ам үзээд. Наадмын тал дээр сэтгэл. За наадам сайхан болж байна уу? Сайхан эргэж байна, сайхан төгцтэй сайхан наадам боллоо. Тэгээ энэ дэлд жаргал сайхан ах та. За үрийг нь төлнө аригцсан одоо баяр үргэе да. За 2 дугаар огийн ууяч, мажигийн амар жаргал. Төрөний утмын удам өгсөл. За миний даа өөрийн унган банд адууны өгшөлтэй даа байна. Анхныхаа уралдаанд уралдаж. Наадам сэтгэл. Аа наадам сайхан байна. Даа анхныхаа уралдаанд уралдаж хоёрт орлоо. Намайг дөрж дэр юм гэдэг. Тэд ирэх юм уу? Томын алдарт яаж. Даагны өгшөл. Аа өөрийн адууныхаа. Амжилтууд нь. Оо энэ сая нэг юуны наатанд ааны наатанд хоёр хад орчих юм аа. Оо энэ анхныхаа уягаар л аягчсан. Өмнө нь хоёр овоонд далаад төрстэй одоо энд танд орчих. Угшил нь миний өөр унага одоо. Баяр наатам сэтгэлэл. Оо наатан сайхан болж гинөө. Энэ овоонд ирсэн нэг бас олон сайхан аяг инавж энэ да. Нийт наатан шүү дээ. Баярын өдөр гэдэг. Thank you.
За Дорногов аймгийн Дэлгэр их сумын нутаг Чанман уулын тахлаг өвөр сангад наадмын Хурдан дааганы урагтан дөрүүл жаргалтын ирээдүйн дүмэн нэгүүдийн автар цолыг одоо дуудлаа. За ингээд өнөөдрийн энэ баяр сангад наадмын Хурдан дааганы уралдааныг Дэлгэр их сумын аймгийн авраг малчин Намсран Отгон Баатар бол одоо ивэн нутгийн ширээ журамшуулж байгаа гэдгийг бүлэгч та бүхэнд дуулгая. За мөн дүнштэн одоо энэ баяр сангад наадмтай засаг Чанман майн компани хамтран ажилласан гэдгийг бас одоо дуулгая. За ингээд Хурдан дааганы уралдааны түрүү мөнгнөө бол одоо алтан ширээ нутгаас тодорлоо аймгийн авраг тийе шоунтын хөрөл баатын Хурдан бурдаа Өнөөдрийн хөрөнгө зангад наадам төрүүлэн ирсэн мөнгө олныг байсгаж төмний хөрөнгө зангад наадам хурд нэмлээ. За ингээд энэ өдрийн бэр зангад наадмын 3 насны хурдан бэрдийн хурдаа ийхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдсан бол хүчит өхийн бэрэлдааны шүүгийн дөрвөн өдөө өхийн бэрэлдааныг үзэж та охин дэлтэн гарч байна. Хүчит 32 бүх одоо дутгалан бэрэлдсэн байгаа. Дорногов аймгийн дэлгэр сумын харьяат аймгийн начин Шижир Баатар дэлгэр сумын харьяат сумын начин Даш Дондогтой. За мөн одоо Дорногов аймгийн Улаанбаатар сумын харьяат аймгийн Ардсаг Анх Баатар дэлгэр сумын залуу Ганд Зөрхтэй одоо тус тус оноолт дарсан Хүчит өхийн бэрэлдааны дөрвийн даванд одоо хүч үзэж байгаа үзэгч та охин дэлтэн гарч байна. Аймгийн Ардсаг Анх Баатар залуу өхийн Ганд Зөрхтэй шахат татаад давжаал. Улаанбаатар сумын харьяат аймгийн Ардсаг Анх Баатар залуу Ганд Зөрхтэй дөрвөн давж дөрвөн баар удаалтын одоо шаардлагач үлдлээ. Шижир Баатараар дөрөв давж тархун маар болохоор шалгар шилтлээ. Өнөөдрийн одоо энэ одоо тахилга зориулсан хүчит өхийн барилдаан бол мөдхөн болох одоо сумын 95 жилийн өн сорилго барилдаан мөн сорилго барилдаан болж байгаа. За маргааш одоо харатын цагааны тахилга зориулсан хүчит өхийн барилдаан 1-аас 5 дугаараар үзсэн. За Улаанбаатар сумын хариуат аюулын гарцаг анх хотод өдөр сумын хариуат сумын өчн Айстан дара тав тав шидрүүлээ. Хүчит өхийн барилдааны барилдаан тав дөрвөн. Аймгийн харцаг анх ото. Дэлгэрсэн хариата айстан дага нар ирж шаглаа гардаж авахыг хүрч байна. Мөн шүгэн дөрв төлцсөн. Дэлгэрсэн хариата аймгийн начин Шижир Баатар дэлгэрсэн хариата залуу өхөө Амдарган аргач башиглаа гарч явахыг хүрч байна. Одоо баясын төрүүлсэн дод талхал төвшүүлж өргөмжлөл алтан медаль мөнгөн шагнаар шагнав. Цагаан атбагийн засаг дараа зэрэмчмэд ерөнхий вендэт гэж Винд Майнинг хувьцаат харилцаа компани 2019 оны 6 дугаар сарын 21 гэсэн байна. За бүх төсөлд өргөмжлөл байдал хаа. За мөн 4 дугаар үеийн хэрэгэн Сумын нэчин мөнгө хадрах үтүүрсэн бүхэн шагналыг заман шүгэн дүрм зүгэлдсэн бүхэн шагналыг аймгийн үндэслэн бүхэн За өнөөдөр энэ чиний 21-ний сарын 10 сарын чиний 21-ний бэлэг цай өдөр цагаан атдын маань чандман хан уулын нэхлэг наалан боллоо. Маш өргөн дэлгэр сайхан боллоо. Хүчит хүч 32 бүх барилдаж 3 насны 100 гарын бүлгүүд уралдлаа. Ер нь бас өргөн дэлгэр 3 аймгийн 10 эдэн сумын бүхчүүд ирж шандад сууж хүчээ үзлээ. Тэгэхээр наадам маш сайхан зохион байгуулалттай тэг журамтай болж байна. Одоо ингээд ороо ороо удахгүй хайрлах бах. Тэгэхээр аваад хэмийн хатгаад бас та шинэ жил одоо жил хангах гэж байна. За би энэ 2000 онд ажил авсанаас шинэ аваад
Чалбан хаан уулыг тахилгын сэргээ шин сахиустай болгоод уцаага тэгээд энийг бас нэг сумын хаан иргэн тэрнгийн отхон гэдэг хтаа хамтарч сахиусыг бүтээлгээд тэгээд ингэж явж ирсэн юм 18 дахь жилээр тахиж байна тэгээд 2001 оноос эхэлсэн тий. Одоо ингэ дараа жилд 19 20 жилээр болох гээд байна тий. Энэ бол их 3-4 аймгийн олон сумын хүмүүс ирдэг сайхан тахилтаа аваад модны хадлаар үйлдвэрлэх зэргийг чиглэлээр шинхэн одоо ажлуудыг өрнөж ажиллаж байгаа талаар асуулт өгөх. Аа ер нь бас энэ нутгийн шүнжгтэй шүтлэгтэй уусуудыг бас уусыг хайрлах тахин шүтлээ би бас 10-20 жил ажиллахтаа бас энийг бас бодож шинж тулгаа хийж ингэж ирсэн бас өмнө бас нэлээд зэргээхээр дахиж шүтгээр ийм бол бас өнөдөл байна бас домог юу одоохондоо бас алдах нь муу байна тийм домог хуучин тийм байна. За энэ хөрхөн мөцөгчтэй охиндаа төмний студийн уран бүтээлч хамт олон Дорногов аймгийн дэлгэрэнгүй сумын цагаан хатуугийн нутаг дурших чанман хан уулын далайг өвөр цангал наадмыг бүрэн эхээр нь бэлтгэн үзүүлдэг. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Чанман хан уулаан дээдсэн шүтсэн дэлгэрэнгүй нутгийн зан олныг хурдан мөрний болоосаа ямар үн мөнхөд хивээх болтугай. Өмнөний интертайнмент үзүүлж байна. Бидний эх орон, бидний хэрэгэл. Эх орон телевиз.